Ажлын капиталын менежмент 16 дугаарлагц. Агуулга 1. Ажлын капиталын нэл томьёо 2. Мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг 3. Эргэлтийн активийн хөрөн оруулалтын бодлого 4. Эргэлтийн активийн санхүүжилтийн бодлого 5. Мөнгө хөрөнгөний төсөв 6. Мөнгө хөрөнгө бааз зах зээл дээр төргөн болох тунэцаас 7. Бараа материал 8. Дансны авлага 9. Дансны үр худалдааны зээл 10, банкны зээл 11, арилжааны үнэтцаас 12, хоримтлох зөөр 13, богино хугацааны санхүүжилтэд үнэт цаасыг ашиглах нь. 16.1 Ажлын капиталын нэл томьёо. Ажлын капитал working capital эргэлтийн бүх хөрөнгө, мөнгө, богино хугацааны үнэтцаас, бараа материал, дансны авлага. Цэвэр ажлын капитал эргэлтийн хөрөнгө ба богино хугацааны үйлдвэрийн зөрүү. Үйл ажиллагааны цэвэр ажлын капитал эргэлтийн хөрөнгө ба хүүгүү богино хугацааны үйлдвэрийн зөрүү. Мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг. Ажлын капиталын худалдан авалтын төлбөр хийх боловлтын орлого бэлэн мөнгөөр олж ирэх хоорондын хугацаа. 16.2 Мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг. Бизнес эрхэлж байгаа бүх компаниуд ажлын капиталын мөчлөгийг дагадаг. Бараа материалыг худалдаж авах, залж бодлуулах, тодорхой хугацаанд нөөцлөн байлгах, дараа нь зарад бэлэн мөнгө авах. Энэ нь дээдлэлдсэн худалдаачин Янкигийн жишээд ижил бөгөөд үүнийг мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг гэдэг Cash Conversion Cycle CCC гэж гурван үсгээр тэмдэглэдэг. Мөнгө хөрөнгөний зорилттой шилжилтийг тооцох нь бараа материалын шилжилтийн хугацаатай хугацаа inventory conversion period түүхэд материалын эцсийн бүтээгдэхүүн болж зархад шаардах дундаж хугацаа авлага цуглуулах хугацаа average collection period борлуулалтаар бий болсон авлага мөнгө болох дундаж хугацаа төлбөр хойшлуулах хугацаа түүхэд материал хөдөлмөр худалдан аваад тэдгээрийн төлбөрийг нь хийх хоорондох хугацаа Эдгээр мэдээллийг ашиглаад Great Fashions Inc. компани мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөгийн хугацааны 3 шатлалаар нь хийнэ. 1-дүгээр бараа материалын шилжих хугацаа. Компани бараагаа зархад 60 хоног зарцуулна. 2-д нь авлага цуглуулах дундаж хугацаа. Худалдаа авагчид авсан барааныхаа төлбөр төлөх хугацаа. Авлага цуглуулах хугацааг өөрөөр бас болуулалт төлөгдөөг өдөр гэдэг. Компани бизнес төлөвлөгөөгөөр авлага цуглуулах хугацаанд дунджаар 60 хоног өөрөөр хэлбэл бидний олгосон зээлийн хугацаа. 3. Төлбөр хойшлуулах хугацаа. Компанийн зугаас бэлтгэл нийлүүлэгчдэд авсан барааныхаа үнийг төлөх хугацаа. Манай жишээгээр 40 хоног. Эхний өдөр компани бараагаа авна. Түүнийг Зээлэл зараад авлага болох хүртэл 60 хоног. Зээлэл залсан барааныхаа авлагыг цуглуулад бэлэн мөнгө болох хүртэл дахиад 60 хоног болно. Тэгэхээр бараагаа аваад зараад бэлэн мөнгө авах хүртэл нийтдээ 120 хоног болж байна. Энэ хооронд компанийн төлбөрөө хойшлуулах 40 хоног бас бий. Энэ гурван үеийг нэгтгэн мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөгийг зураг 16.1 дээр харуулъя. Зураг 16.1 мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг. За эхлээд Эхний үед түүхэд материалын худалдан авалт дараа нь худалдан авсан түүхэд материалын төлбөр хийх. Тэгэд хамгийн эхэнд дансны авлагаас орох мөнгө хөрөнгөний цуглуулалт. За энэ хооронд бүх процесс явагдаж байгаа. За төлбөр хойшлуулах хугацаанд 40 хоног, мөнгө хөрөнгөний шилжилтийн хугацаанд 80 хоног. За энэ хооронд бараа материалын шилжилтийн хугацаа 60 хоног. Авлага цуглуулах дундаж хугацаа 60 хоног. За энэ бүгд нийлээд бэлэн бүтээгдэхүүн түүний бодлолтыг хамарж байгаа. За томьёогоор харуулах юм бол бараа материалын шилжилтийн хугацаа дээр авлага цуглуулах дундаж хугацааг нэмээд төлбөр хойшлуулах хугацааг хасахад мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг гарна. 16-гийн 1-дүгээр томьёо. За төлбөрийн тоонуудыг олдуулахаар жалдаа 60-ыг нэмээд 40-ыг хасахаар 80 хоног болж байна.
компани 100 долларыг бэлтгэн нийлүүлэгчдэд 40 хоногийн дараа төлөх ёстой. Гэтэл жалдаа жарыг нэмээд 120 хоногийн хугацаанд ямар ч мөнгө олж ирэхгүй. Тэгэхдээ бэлтгэн нийлүүлэгчийн мөнгөийг төлөхийн тулд 40 хоног дээр банкнаас 100 мянган долларын зээл авах хэрэгтэй. Энэ зээлийн төлбөрийг 120 хоног дахь хоног хүртэл авлага авах хүртэл төлж чадахгүй. Тэгвэл 120-аас 40-ийг хасаад 80 хоног мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг. Энэ хугацаанд 100 мянган долларын зээл аваад түүнийг хүүний хамт эргүүлэн төлнө гэсэн мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг богино байвал сайн. Яагаад гэвэл хүүний зардал бага гарна. Хэрвээ компани бараагаа хурдан зараад авлагаа хурдан цуглуулад борлуулалтад муугаар нөлөөлөхгүй байдлаар худалдан авалтыг илүү уртасгах чадвал мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг буурна. Зээлийн хөө багасна. Инхлээр ашиг өсч хувьцааны өнч нэмэгдэнэ гэдгийг анхаарах хэрэгтэй. Мөнгөн хөрөнгийн гүйцэтгэлийн шилжилтийн мөчлөг хөшлөгийн тооцоолол. Өмнөх хэсэгт бид мөнгө хөрөнгийн шилжилтийн мөчлөгийг компани санхүүгийн тайлангийн мэдээлэлд үндэслэнд тооцсон. Гэхдээ гүйцэтгэлээр гарах тооцооллын өлдөн нь онлайн таамаглалаас зөрүүтэй галч болно. Үүнд янз бүрийн хүчин зүйл нөлөөлнө. Тээвэлтийн саатал, борлуулалтын бууралт, захиалагчид хугацаандаа төлбөрөө хийхгүй байх зэрэг. Үүнээс гадна эхний мөчлөг дуусаагүй байхад дараагийн мөчлөгийг эхлэх шаардлагач тооцооллыг төвөгтэй болгож хөндрүүлнэ. Эдгээр асуудлыг тодорхой болгох үүднээс жишээг бага зэрэг өөрчлөе. Компаниг олон жил бизнес эрхэлж байгаа үйл ажиллагаанд тогтолцсон компани. Захиалга өгөх, борлуулалт хийх, авлага цуглуулах, төлбөрийг гүйцэтгэх зэрэг нь банк хийдэг хуваалт дээр үндэслэн явагддаг. Санхүүгийн сүүлийн жилийн тайлангаас дараах мэдээллийг ав. Жилийн борлуулалт 1,216,666, борлуулсан бүтээгдэхүүний өлтөг 1,13,889, бараа материал 250,000, дансны авлага 300,000, дансны үлэг 150,000. Бараа материалын шилжих хугацааг тооцвол бараа материалын шилжилтийн хугацаа тэнцүү бараа материалыг хуваадаг нэг өдрийн борлуулсан бүтээгдэхүүний өлтөг томи 16-гийн 2. За тоонуудаа орлуулбал 250,000-ыг хуваадаг нь 1,13,889-ыг хуваад нь 365 тэнцүү 90 хоног. За 365 гэдэг нь жилийн хоног гэсэн үг. Тооцоонос харахад компани нь бараагаа зарахад бизнес төлөвлөгөөгөө галсан 60 биш, харин 90 хоногийг зарцуулжээ. Анхаарал хандуулах дараагийн нэг асуудал бол томьёоны хуваалт борлуулалтын дүн биш, харин борлуулсан бүтээгдэхүүний өлтөг байгаа. Авлага цуглуулах дундаж хугацааг дараах байдлаар тооцно. Авлага цуглуулах дундаж хугацаа тэнцүү авлагыг хувааж гэн борлуулалтыг хувааж гэн 365. За тоог олох юм бол 300 мянгаыг хувааж гэн 1,216,666 хувааж гэн 365 90 хоног. За энэ бол 16-ын 3 дугаар томьёо. Компани борлуулалт хийгээд авлага цуглуулахад бизнес хөлбөнд байсан шиг 60 биш, харин 90 хоног зарцуулсан. Авлагын дүн нь борлуулалтын дүнгээс бүлтгэгдсэн учраас томьёоны хуваалт борлуулсан бүтээгдэхүүний өлтөг биш, харин борлуулалтын дүн орлоолно. Худалдан авалтын төлбөрийг хойшлох хугацааг олохдоо томьёоны хуваалт борлуулсан бүтээгдэхүүний өлтгийг орлуулна. Яагаад гэвэл төлбөр нь өлтгөөр бүлтгэгдсэн. Төлбөр хойшлуулах хугацаа тэнцүү төлбөрийг хуваадаг нэг өдрийн худалдаа авалт. Тэнцүү төлбөрийг хуваадаг нь болоолсон бүтээгдэхүүний үлтийг хуваадаг нь 365. Энэ томьёо 16-гийн 4. За тоогоо орлуулъя. Тэгэхээр 150,000-ыг хуваадаг нь хаалтанд 1,13,889-ыг хуваадаг нь 365. Тэнцүү 54 хоног. Компанийн төлбөрөөр бэлтгэл нийлүүлэгчдэд өгөх төлбөрийг 40 хоногийн дараа хийнэ гэж байсан бол гүйцэтгэл зориулсан тооцоол төлбөр нь 54 хоногийн дараа хийгээ гарлаа. Хугацааны 3 үеэр гүйцэтгэл суйлан гаргасан мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг нь мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг тэнцүү ийлдэл ирэх нэмээд 54-ийг асаад 126 хоног. За cash conversion cycle 126 өдөр бол гүйцэтгэл суйлан гаргасан мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг 126 хоног байгаа нь
төлөвлөж байсан 80 хоногоос их зөрүүтэй байна. Болуулалтын орлого төлөвлөж байсан хугацаанаас удаан олж илж байгаагийн шалтгаан нь худалдан авагчид төлбөрийг удаан хийж байгаатай, харин компани худалдан авалтын төлбөрийг бэлтгэн нийлүүлэгчдэд гэрээ тогтоосноос хосолж хийсэнтэй тус тус холбоотой. Эцсийн үлдэнд мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг төлөвлөж байсан 80 биш, харин 126 хоног гарав. Хэрэв төлөвлөж байсан мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг 80 хоног нь үнэхээр үндслэлтэй бол 126 хоног болсон явдлыг эрээж харах хэрэгтэй. Энхийн тулд санхүүгийн захирал нь борлуулалтын менежерүүдийг борлуулалтыг нэмэгдүүлэхэд, зээл хариуцсан менежерүүдийг авлагын зурлалтыг хурдасгахад анхаарч ажиллах үүрэг өгөх хэрэгтэй. Харин худалдан авалтын хэлтэс арай удаан төлбөр хийх нөхцөлтэй гэрээ хийхийг үүрэг болгоно. Ингээд чадвал борлуулалт үйл ажиллагааны залдалд ямар нэгэн сөрөг үр давар гарахгүйгээр ашгийг нэмэгдүүлж хувьцааны өвнийг өсгөх боломжтой. За, Хюн Хан Шин, Люк Сойнен гэдэг хоёр профессор 2900 компаний үйл ажиллагааг 20 жилийн турш судлаад мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөгийг бууруулсаар ашиг өсч хувьцааны өвнө нь бодитоо гарч байна гэсэн дүгнэлт хийжээ. Тэгэхлээр ажлын капиталын менежментийн ач холбогдол ямар чухал вэ гэдэг нь харагдаж байна. 16.3 Эргэлтийн актив хийх хөрөнгө оруулалтын бодлого. Эргэлтийн актив хийх хөрөнгө оруулалтын relax буюу дээд түвшний бодлого. Мөнгө, богино хугацаатай үнэлт зас, дансны авлага, бараа материалыг дээд түвшинд байлгах бодлого. Компанийн зүгээс хэрэгжүүлж байгаа ажлын капиталын бодлого нь хатуу байна уу эсвэл сул байна уу гэдгийг мөнгө хөрөнгөний шилжилтийн мөчлөг харуулдаг. Энэ хэсэгт эргэлтийн активийн хэмжээ ашиг ажиллагаа яаж нөлөөлдөг вэ гэдгийг авч үзье. Эргэлтийн активийн хэмжээний байж болох 3 хувийг зураг 16.2 дээр харуулсан. Зураг 16.2 эргэлтийн активийн хөрөнгө оруулалтын бодлогын хувилбарууд сая доллараар. За, бодлого 3 түвшин байгаа. Relax, Moderate, Deselect гэдэг. Дараагийн багны толгойд 100 долларын борлуулалтад ноогдох хэрэгэлтэй актив 30, 23, 16 хэрэгэлтэй активийн элит борлуулалтын хэрэгэлтэй актив таван 3.3 удаа, 4.3 удаа, 6.3 удаа. Борлуулалтын хуваадаг хэрэгэлтэй актив хайлцаа нь графикт шулуун хамааралтайгаар харагдаж байна. Гэхдээ шулуун биш, муруу хамааралтай байж болно. Энэ график нь энэ байж гэнэ. Босоо тэнхлэр эргэлтийн активыг аваад хэвтэй тэнхлэр бодлуулалтыг авсан. За, тэгэд 100-ийн бодлуулалтын дээр релакс бодлогоор 30 галсан, модератор за дээр 30-22-ийн дунд байж гэнэ. За, тэгэд эрестриктэл тэг 10-22-ийн дунд явж гэнэ. Ажлын капиталын менежмент эзэмшигчдийн өмчийн өгөөжид ямар нөлөө үзүүлж байна гэдгийг Дюпонтийн томын ашиглан үнэлж болно. Эзэмшигчдийн өмчийн өгөөж тэнцүү бодлуулалтын ашигт ажиллагаа үйлдэгэн актив эргэц үйлдэг нь хөшүүргийн нөлөө. За, энийг үргэлжлүүлэх юм бол цэвэр ашиг хуваадаг нь бодлуулалт, бодлуулалтыг хуваадаг нь актив, үйлдэг нь актив хуваадаг нь хувь нийлүүлсэн хөрөнгө. За, англи хэл томьёогоор доор харууллаа. Эргэлтийн актив хийх хөрөнгө оруулалтын эрсдэлт буюу доод түвшний бодлого. Мөнгө, богино хугацаатай үнэт зас, дансны авлага, бараа материалыг доод түвшинд байлгах бодлого. Эргэлтийн актив хийх хөрөнгө оруулалтын модулат буюу дунд түвшний бодлого. Релакс ба эрсдэлт түвшний дундыг баримталдаг бодлого. 16.4 Эргэлтийн активийн санхүүжилтийн бодлого. Перманент тогтмолтой эргэлтийн актив. Мөчлөгийн дулшид гал дээр байнга байвал зоох эргэлтийн актив. Үйлдвэрлэлийн шинж чанартай буюу төл зүйн эргэлтийн актив. Үйлдвэрлэл болон бизнес үйл ажиллагааны мөчлөгийн онцлогоос хамааран хэлбэлзэх эргэлтийн актив. Эргэлтийн активийн санхүүжилтийн бодлого. Эргэлтийн активийг санхүүжүүлэх арга зам. Зээлийн хугацааг тааруулах чиг баримтлал. Үйл ажиллагааны мөчлөгөөс хамааран аяндаа бий болоод мөчлөг дууснаар өөрөө устдаг чиг баримтлал.
зээлийн хугацааг тааруулах, үйл ажиллагааны мөчлөгөөс хамааран аяндаа бий болоод мөчлөг дууснаар өөрөө устдаг хандлага. Хөрөнгө ба үйл төлбөрийн хугацааг тааруулдаг хандлага. Энэ нь модерат бодлого. Зээлийн хугацааг тааруулах, үйл ажиллагааны мөчлөгөөс хамааран аяндаа бий болоод мөчлөг дууснаар өөрөө устдаг хандлага. Бол төл зүйн эргэлтийн актив түнтэй холбоотой өрн зэрэг бий болоод зэрэг алга болох зүйл тогтлыг харуулдаг. Энэ тохиолдлыг зураг 16-ийн 3-ийн А дээр харуулсан. 16-ийн 3-ийн 3 эргэлтийн актив санхүүжүүлэх бодлогын хувилбарууд А. Модерат чиг баримтлал хугацааг нь тааруулах. За энэ графтэр босоо тэнхлэгээр активуд байгаа. Гэвтээ тэнхлэгээр хугацааны үе юу? За графикийн баруун талд болохоор балансын пассив тал. За тэгээд хамгийн доор нь үл хөдлөх хөрөнгө байж байгаа. Үл хөдлөх хөрөнгө дараагаар нь эргэлтийн активийн перманент төвшин. Энэ хоёр нийлээд нийт перманент буюу тогтмолтой актив болдог. За дээшээгээ тэр давлгаалсан график нь төл зүйн эргэлтийн актив байна. Хам баруун талд пассив тал гэсэн. За тэгэхээр эхлээд урт хугацаад дөр хувь нийлүүлсэн хөрөнгө аяндаа бий болох богино хугацаад өрөөд байж гэн. За харин дээдлийн тал давлгаатай графикийн хэсэг болохоор богино хугацаад аяндаа бий болохгүй өрийн санхүүжилт. Зөвхөн харуулснаар бүх үндсэн хөрөнгө ба тогтмолтой перманент эргэлтийн актив нь урт хугацааны капиталаар харин төл зүйн эргэлтийн актив нь богино хугацаатай өрөөр санхүүжсэн. Өөрөөр хэлбэл бараа материал нь 30 хоногт зарагдаад 30 хоногийн дараа банкнаас авсан зээлээ буцааж төлнө. 5 жил ашиглах хугацаатай машиныг 5 жилийн хугацаатай зээлээр 20 жилийн хугацаатай байгууламжийг 20 жилийн хугацаатай ипотекийн зээлээр эсвэл моргажийн бондоор санхүүжүүлнэ гэсэн үг. Зээлийн хугацааг зохицуулахад хоёр хүчин зүйл саад очлуулдаг. Нэгдүгээр нь активийн ашиглалтын хугацааны тодорхойгүй байдал. Жишээ нь компани 30 хоногт зарагдана гэж үзээд 30 хоногийн банкны зээлээ бараа авсан гэе. Гэтэл сарын хугацаанд бүх бараа зарагдаагүй болохоор банкны зээлийн хугацаа дуусах үед бүх зээлээ төлж чадахгүй төрнө. Хоёрт хугацаа дуусах үед зээлийн төлбөрт хувь нийлүүлсэн хөрөнгө эзэмшдийн өмчийг ашиглах явдал. Хувь нийлүүлсэн хөрөнгөнд хугацаа байдаггүй. Компанийн зугаас актив түнтэй холбоотой өрийн хугацааг тааруулах гэж хийж байгаа үйл ажиллагааг эргэлтийн активийн санхүүжилтийн модерат дунд түвшний бодлого гэж нэрлэдэг. Харилцангуй агрессив чиг баримтлал. Зураг 16-ийн 3-ийн Б дээр байнгын тогтмолтой перманент активийн зарим хэсгийн санхүүжилтийг богино хугацаатай өрөөр хийдэг. Харилцангуй агрессив хандлагатай компанийн жишээг харуулъя. Зургийн галчиг дээр харилцангуй агрессив гэснийг анхаарна уу? Учир нь агрессив байдлын төвшин янз бүр байж болно. Жишээ нь зураг 16-ийн Б дээрх тасархай шулууны байдлаас харахад төл зургийн болон тогтмолтой перманент эргэлтийн активийн зарим хэсэг нь богино хугацаа үйл төлбөрөөр санхүүжсэн байна. Өөрөөр хэлбэл агрессив шинжин давмгаалсан эрсдэлтэй нэмж зээл авах боломж том баг авсан тохиолдолд өндөр хөө төлнө. Энэ богино хугацаатай зээлийн хувь бага учир их ашиг олохын тулд зарим компаниуд аюулгүй байдлаар золиослох тохиолдол гардаг. Зураг 16-ийн 3 үргэлжлэлийн Б хувилбар харилцангуй агрессив чиг баримтлал. За босоо тэнхлэг дээр нь актив байгаа хэвтээ тэнхлэг дээр хугацааны үед байгаа баруун талд нь болохоор санхүүжилтийн үүсгийг харуулсан. За тэгэхээр доороос нь харъя. Богино хугацаанд аяндаа бий болоог өрийн санхүүжилтэл төл зүйн эргэлтийн актив санхүүжүүлсэн байна. Бас эргэлтийн активийн перманент төвшний зарим хэсгийг санхүүжүүлжээ. Өөрөөр хэлбэл богино хугацаатай зээлэл урт хугацаатай зүйлийг санхүүжүүлсэн гэсэн үг. За үлдэж байгаа хэсэг нь урт хугацаад өөр хувь нийлүүлсэн хөрөнгө аяндаа бий болох богино хугацаатай өрийн нийлбэр. Харилцангуй агрессив бодлого хэрэгжүүлэхний шалтгаан нь
ашгийн мөрөн хазаалт дээж тэмүүлсэн хандлагатай. Тэгэхлээр богино хугацаад зээлийн хүн урт хугацаа зээлийнхээс доор байршилтай. Эндээс харахад урт хугацаад активийг богино хугацаа зээлээр санхүүжүүлэх нь эрсдэл хөндлөлтөө тодорхой болох үүднээс жишээ авч үзье. Компани эхний жилд 1 сая долларын зээл аваад ажиллах хүчний зардлыг 10 жилийн турш жилд 200 мянган доллараар бууруулах тоног тохиромж авлаа. Тоног тохиромжоос олж ирэх мөнгөө оруулалт эхний жилийн зээлийн төлбөрийг хийхэд хүрэлцэхгүй. Консерватив чиг баримтлал. Зураг 16-гийн 3-ын C-дэл тасралхай шулууны байдлаас харахад урт хугацаад капиталаар үл хөдлөх хөрөнгө, тогтмолтой перманент эргэлтийн актив, удирдлын шин чанартай төл зүйн эргэлтийн активийг санхүүжүүлэхэд ашиглаж байна. Хэрэгцээ оргил үедээ хөрөх үед авах богино хугацаатай зээлийн хэмжээ бага, бас нөөцөнд байгаа түргэн болох төвнөд заасыг ашиглах боломжтой. Давлгаа хэлбэлтэй графикийн дээд хэсэг ороонууд нь авах шаардлагатай богино хугацаат санхүүжилтийн хэмжээг, харин доор байрлах хонхоосон ёроолууд нь ашиглах үнэт заасны мөнгөн дүнг илэрхийлнэ. Консерватив чиг баримтлалтай санхүүжилтийн бодлого нь хамгийн аюул багатай бодлого. За, зураг 16-гийн 3 консерватив чиг баримтлал. За, энэ графикаас харах юм бол тасралхай шугам хаана байрласныг харах юм бол төлөвлөлийн бүр богино хугацаатай санхүүжилтийн зарим хэсгийг урт хугацаат санхүүжилтээр хийсэн гэдэг нь харагдаж байна. Өөрөөр хэлбэл урт хугацаат төл, хувь нэрийн хөрөнгө айнда бий болох богино хугацаат төл төлбөрийн нэг тод хэсэг нь төл зүйн санхүүжилтийг хийж байна гэсэн үг. Эргэлтийн активийг санхүүжүүлэх бодлогыг сонгох нь ашгийн шулууны хазаалт дээшээ босоо байдал руу тэмүүлдэг учир богино хугацаат үйл зээлийн өлтөг урт хугацаат үйл зээлийнхээс доор байрладаг. Гэхдээ богино хугацаат зээл авч байгаа компанид ийм үйл эрсдэл ихтэй байдаг. Нэгдүгээр урт хугацаагаар зээл авч байгаа компаний хувьд хүүний зардал нь удаан хугацаагаар хальцангуй тогтвортой, гэтэл богино хугацаат зээлийнх хэлбэлзэл ихтэй. Хэлбэлзэл их үед олсон ашигт салнаж ашиггүй болж санхүүгийн чадварч дараа толно. Хоёрдугаар, хэрэв компани хинжээний мөнгийг богино хугацаагаар гэрээ хийж зээлээр авбал том богино хугацаанд гинэт өгөөс болох эдийн засгийн уналтанд санхүүгийн үзүүлэлтүүдэд сөргөл нөлөөлж улмаар зээлээ төлөх чадваргүй болно. Эндээс харахад зээл авагчийн санхүүгийн чадвар содолж зээл олгогч гэрээгээ сонгохгүй хууль эрх зүйн байр суурьнаас зарга өсвөл дампуурах, татан болох аюул их байх болно. Богино хугацаат үйл зээлийн зохицуулдаг урт хугацаатай зээлээс илүү хурдан хийх боломжтой гэдгийг анхаарах хэрэгтэй. Урт хугацаат зээлийн гэрээ хийхээс өмнө санхүүгийн шинжээчид компанийн зээл авах чадрын үнэлгээ гаргахад нэлээд урт хугацаанд шаардлагатна. Жишээ нь 10-аас 20 жилийн хугацаатай зээл олголоо гэе. Ийм хугацаанд зөвхөн санхүүгийн салбарч биш, нийт улс орны эдийн засагт ямар ч өөрчлөлт гарч болно. Богино хугацаатай үйл зүйлийн санал болгох нөхцөлийн уян хатан байдал. Хэрэв компани хүний төвшин хэтэрхий өндөр гэж үзвэл уян хатан нөхцөлтэй явцын дунд гэрээнд өөрчлөлт оруулж болох богино хугацаатай зээлийг илүү дүтдэг. Ялангуяа зээлийн хөрөнгийн хэрэгцээ удирдлын мөчлөгийн шинжтэй бол урт хугацаатай зээлийн нөхцөлийг хүлээн зөвшөөрөх хүсэлтэй байна. Учир нь урт хугацааны зээлийн гэрээгээр төвөөс төлсөн зээлийн төлбөрүүд өөрийг бууруулдаг ч гэсэн хугацаа хоцорч төлсөн төлбөрүүдэд гарах торгууль илүү залдал болж эхэлдэг. Бас урт хугацааны зээлээр авсан мөнгөн хөрөнгийг яг юунд ямар хэмжээтэйгээр зарцуулах вэ гэдгийг гэрээгээр хатуу зааж өгдөг учир өөр зүйлд ашиглаж болдоггүй. Энэ нь буруу хязгаарлал биш. Зээл олгогчийн зүгээс зээлийн хөрөнгийг хамгаалж байгаагийн нэг хэлбэл юм. Богино хугацаа зээлийн хувьд ийм хязгаарлалт хайлтсангүй бага. Байж болох бүх нөхцөлийг авч үзсний дараа богино хугацаатай санхүүжилт нь илүү ашигтай, эсвэл урт хугацаа зээл нь илүү ашигтай гэдэг эцсийн дүгнэлтийг гаргах хэцүү. Компанийн үйл ажиллагааны нөхцөл байдал менежерийн зүгээс санхүүжилтийн аль хувилбарыг илүү үзэж байгаагаас хамаарч сонголт хийх асуудал юм.
Элч хүчтэй агрессивч хандлагыг баримтлалтдаг менежерүүд бол өлтөг баг байдгаар нь богино хугацааны санхүүжилтийг илүү сонгодог бол консервативч хандлагыг баримтлалтдаг менежерүүд явцын дунд зээлийн санхүүжилтийн хувилбарыг илүүд үзэх болно. Шийдвэр гаргах үед энд ач үзсэн зарим хүчин зүйлсийг анхаарах нь зүйтэй. Гэхдээ хамгийн сүүлийн шийдвэрийг менежерийн хувийн авяас чадвар, туршлага, боловсрол, тодорхой хэмжээнд мэдрэмж гол өрөө гүйцэтгэдэг. Энэ үйлдэл бид компанийн удирдлага эргэлтийн активийн бодлогыг яаж боловсруулж хэрхэн нэвтрүүлэх вэ гэдэг талаар товчхан авч үзлээ. Дараагийн хэсэгт эргэлтийн активийн нийт бодлогын хүрээнд нийцүүлэн эргэлтийн хүрээнд богино хугацаат үйл төлбөрийг компани яаж удирдах талаар үзнэ. Инхийн тулд эхлээд мөнгөн хөрөнгийн энгийн төсөв боловсруулж дараа нь эргэлтийн активийн болон богино хугацаат үйл төлбөрийн компонент бүрийн менежментийг судална. 16.5 мөнгөн хөрөнгийн төсөв. Мөнгөн хөрөнгийн төсөв мөнгөн орлого зарлах үлдэгдлийг тодорхой хугацаагаар харуулдаг хүснэг. Компаниуд бизнесийн үйл ажиллагааныхаа мөнгө урсгалын даамгалыг байнга гаргаж байх хэрэгтэй. Хэрэв бэлэн мөнгөний хэрэгцээ нэмэгдүүл ашиглаж болох нөөц сангуудыг үзсэн байгуулсан байх шаардлагатай. Харин мөнгө хөрөнгийн илүүдэл бий болох үед түүнийг өөр өгөөст ашиглах төлөвлөгөө боловсруулдаг. Таамаглал прогноз хийх гол хэрэгсэл нь мөнгө хөрөнгийн төсөв юм. Өсөлт 16.1-дэл Excel загвар ашиглан төсөв боловсрууллаа. Мөнгөн хөрөнгийн төсөв нь ямарч хэдийгч хугацааг хамгаалж болно. Хэдийгч хугацааг хамгаалж болно. Гэхдээ ихэнхдээ хүснэгт 16.1-дэр харуулсан шиг жилийнхээ сар сараар нь боловсруулдаг. Сар бүрийн эхэнд эхний өдрийн мөнгөн хөрөнгийн төсвийг гаргана. Сарын төсөв дээр үндэслэн урт хугацааны төлөвлөгөө боловсруулдаг боловч өдрөөр гаргасан төсөв нь мөнгөн урсгалын талаар илүү дэлгэрэнгүй бодит мэдээлэл өгдөг. Өснөд 16.1 Хүн Сувцад компаний мөнгөн хөрөнгийн төсөв 2005 он. За, хоолгочтой байлгах хөднөөс Excel-ийн цонхны дээр үсэг босоогоор тоон баануудыг харууллаа. Яг хаана хаана юу юу олсон бэ гэдэг. За, A6 дээр олцсон дата мэдээлэл, A7 дээр бодлуулалт хийсэн сал цуглах хооллого, за Z7 дээр 20% тогтмол өөрчлөгдөхгүй. Дараа нь 8 дахь мөрөнд 1 сарын дараа цуглах бодлуулалтын хооллого 70% тогтмол өөрчлөгдөхгүй. Дараа нь 2 сарын дараа цуглах бодлуулалтын хооллого нь 10% байна. Найдваргүй авлагын үлдэгдэл тэг бодлуулалт хийсэн сал цуглах олоод үзүүлэх хөнгөлөлт 2%. Дараа сарын бодлуулалтад зориулсан худалдаа авалтын хувь 70%. 1 сарын төлөөсийн төлбөр 15%. Үйлдвэрлэлийн шин шугам угсах зардал 10 дугаар салт 100. Мөнгөн хөрөнгийн зорилттой баланс үлдэгдэл 10. Бодлуулалтын залруулга тэг. За бидний сүүлийн анх зэрэг хийсэн байгаа 5 сараас хойш 5 6 7 8 9 10 сар гэж. За бодлуулалт нь 5 салт 200 дараа нь 250 300 400 500 350 250 200. За цуглуулах. Бодлуулалт хийсэн салт. За 0.2-ыг үлдсэн бодлуулалт үлдсэн 0 хэлнэ. Хөнгөлт 2% гэсэн учраас бид 100% олж чадахгүй 98% авчихсан гэсэн. За тэгэхээр үлжүүлээд гарсан байгаа. Дотлын доонууд нь 59 78 98 гэдэг. Бодлуулалт хийснээс хойш 1 сарын дараа 70% нь олж ирнэ гэсэн үг. Тэр өмнөх сарын бодлуулалтын 70%-ийн давж ирсэн байгаа. Бодлуулалт хийснээс хойш 2 сарын дараа. За тэгэхээр 2 сарын дараа 10% нэлнэ гэсэн. За тэгэд нийт цуглуулга маань төлөвлөлийн 3 тооны нийлбэл 59,175,20 гэдэг. За энд хүснэгтээ үргэлжлүүлж явж гэн. За төлбөрийг яаж хийх вэ гэсэн. Худалдаа авалт дараа сарын бодлуулалтын 70%-д олж ирэх ёстой. Худалдаа авалтын төлбөр өмнөх сарын худалдаа авалтаас тооцож байгаа.
цалин хөлсүүд нь олж ирнэ. Түрээсийн төлбөр, босод залдал, татвар, үйлдвэрлэлийн шин шугам, усалсны хөлс гэдэг нөгөө энэ 10 сар 100 байсан. За нийт төлбөр, олх мөнгөнүүдийнх нь хэлбэрийг гаргачихсан байгаа. Дараа нь цэвэр мөнгөнгүйлгээ. Сарын цэвэр мөнгөнгүйлгээ net cash flow гэдэг нь 24-өөс 33 дугаар мөр. Дараа нь хуримтлагдсан net cash flow сарын net cash flow дээр нэмдэг нь өмнө сарын хуримтлагдсан net cash flow. За ингээд ихний сарууд сөрөг тэмдэгтэй галтсан байж гэн. Дараа нь сүүлийн хоёр сар нэмэг тэмдэгтэй болжээ. Мөнгө хөрөнгийн нэмэгдэл эсвэл зээлийн хэрэгцээ мөнгө хөрөнгийн зорилттой баланс үлдэгдэл 10-10-10 гэдэг бүх сарууд байж байгаа. За ар байх байдлагатай байгаа. За тэгэл нэмэгдсэн мөнгө өөрөөр хэлбэл авах зээл 36-аас 38 дугаар мөр энэ хасж байгаа. За тэгэхээр хасгаар 1-аас хасгаар 2 хасгаар хас 21 болж байгаа гэх мэтэл тооцсон байгаа. Шаардлагатай зээлийн дээд хэмжээ хас тэмдэгтээ харуулсан. За хасах 115 хөрөнгө оруулалтад ашиглаж болох дээд хэмжээ 77. За тэгэл 39-р мөрөөс авсан байгаа. Сараар яасан мөнгө хөрөнгөний төсөн сарын бодлолт тэл бодлолтын алдгыг хизээ цуглуулж дуусгах гэдгээр эхэлдэг. Үүний дараа материалын худалдаа авалт хийх, материалын хөдөлмөрийн хөлсний түрээсийн авсан шин дараа төхөөрөмжийн тооцсон татварын болон бусад залдлын төлбөр хийх таамаглалыг боловсруулна. Таамагласан бодлолтоос таамагласан задлыг хасны дараа сарын мөнгөн ашиг алдагдал гарна. Мөнгө хөрөнгийн эхний үйлдэл дээр ашгийг нэмж алдагдалтай бол хасч сарын эцэст байх мөнгө хөрөнгийн үйлдэлээ гаргана. Энэ үйлдэл нь зээл аваагүй хөрөнгө оруулалт хийгээгүй байгаа үеийн үйлдэл гэдгийг анхаарна уу. Асуудлыг илүү тодорхой болох хүднээс хүн сурцад компани мөнгө хөрөнгийн төсвийн жишээ болгон авлаа. Тооцооллыг хураангуйлахын тулд 2006 оны сүүлийн хагас жилийг сонгосон. Хүн сурцад компани бараа бүтээгдэхүүнийг сүлжээ дэргүүрүүдэд анжуулан бодлуулдаг бөгөөд 2006 оны таамаглаж байсан бодлолт 3300 үснэгт 16-ийн дээр харуулсан бодлолт нь зуны үйлрэлд нэмэгдэж 9 салд оргил үедээ хуриад намар буурч байна. Бодлолтын нөхцөл 2-ийг хуваах нь 10 цэвэрээр 30. Өөрөөр хэлбэл худалдаа авалтын төлбөрийг 10 хоногт багтаа хийсэн худалдаа авагчдад 20% хөнгөлт өгүүлнэ, харин 30 хоногт хийвэл хөнгөлт өгүүлэхгүй гэсэн нөхцөл юм. Зарим худалдаа авагч янз бүрийн нөхцлөөс хамаарат 30 хоногт багтаа төлбөр хийж чаддгүй, илүү олон хоногийн дараа тооцоогоо нийлдэг. Шинжээчдийн хийсэн судалгаар худалдаа авагчдын 20% нь 10 хоногт төлбөрөө хийж хөнгөлт өгдөг. 70% 30 хоногт 10% худалдан авалтын төлбөрийг дараа салт хийдэг. За энэ үнэлгээ тооцоололууд хийсэн байгаа Excel-ийн үсгээр. Үйл ажиллагааны практикаас харахад сарын бараа бүтээгдэхүүний бодлолтын алган 70% төвхөд материал сав баглаа бодол худалдаа авах зарцуулдаг бөгөөд энэ нөхөлдөлийн дараагийн мөчлөгийн бүтээгдэхүүний өлтөгч юм гэдэг. Эдгээр материалыг хүлээж зураа бодлолт хийхээс 1 сарын өмнө худалдан аваад төлбөрийг нь бэлтгэн нийлүүлэгчдэд 30 хоногийн дараа өгдөг. 7 сард 300 сая төгрөгийн бодлолт хийгээл тооцоолсон бол 6 сарын турш 210 сая төгрөгөөр дээрх материалыг худалдан аваад төлбөрийг нь 7 сард хийж болно. Цалин түрээсийн төлбөрийг мөнгө хөрөнгийн төсөлт мөн багтаасан. Хүн сурцад компани 9 сарын 15-нд 30 сая төгрөгийг 12 сарын 15-нд 20 сая төгрөгийг татвар төлнө гэж тооцоолсон. Өнөөс гадна 10 сард 100 сая төгрөгийн шинэ үйлдвэр худалдаж авч өгсөрнө. Төлбөрийг нь шууд хийн. Галт болох бусад зарлалыг төсөлт мөн туслалаа. Хүн сурцад компани мөнгө хөрөнгийн зорилттой баланс нь 10 сая төгрөг мөнгө хөрөнгийн үлдэгдэл энэ төвшөнд хүрэхгүй бол зээл авах харин илүү гарал түүнийг хөрөнгө оруулалт хийхэд зориулна. Дээд болсон мэдээллийг ашиглан мөнгө хөрөнгийн илүү дэлт дутагдлыг хүсэд 16-ийн 1-дэр мөнгө хөрөнгийн нэмэгдэл эсвэл зээлийн хэрэгцээ гэсэн хэсэгт 7 сараас 12 сар хүртэл сар сараар харуулв. Үүнээс гадна сарын мөнгө хөрөнгийн үлдэгдлийг мөнгө хөрөнгийн зорилттой баланстай байлгахын тулд
хэдий зээлж авах, хэдий хөрөнгө оруулалтад зориулж болох вэ гэдгийг мөн тооцон үзүүллээ. Таамаглалд ашигласан орчин том мэдээ нь яг нарийн биш, харин ойролцоогоор таамагласан үзүүлэлтүүд гэдгийг санаарай. 6-16 дугаар нь энд орулсан тоон утгуудаар тухайн арга зүйн дагуу тооцоолыг хийж гарсан үр дүнг хүснэгтэд тусгав. 19 дугаар мөрөнд 5-12 дугаар сарын таамагласан борлуулалтыг сал сараар нь үзүүлв. 7-8 сал цуглуулах борлуулалтын орлогыг тодорхойлох зорилгоор 5-6 сал хийсэн борлуулалтын мэдээг оруулав. 20-25 дугаар мөрөнд мөнгөний цуглуулалттай холбоотой үзүүлэлтүүд. Борлуулалт хийсэн сал цуглуулах 20%-ийг 21 дугаар мөрөнд тусгасан. Борлуулалт хийсэн сарын төлбөрийг тухайн салда төлсөн бол 2% өнгөлөгч үзүүлдэг гэсэн учир борлуулалтыг 2%-аар борлуулна. Жишээ нь 7 сал цуглуулах мөнгө нь энэ сарын 300 сая төгрөгийн борлуулалтын 20% бас 2% хөнгөлтийг хас үлзэн хэмжээ байна. 0,2-ыг үлдсэн нь 300, хасдаг нь 0,2-ыг үлдсэн нь 300, үлддэг нь 0,02. Тэнцүү 58.8 сая төгрөг буюу ойролцоогоор 59 сая төгрөг. 22 дугаар мөн өмнө сарын борлуулалтын алдгын цогцолтой. Жишээ нь 7 дугаар сар 6 сард хийсэн 250 сая төгрөгийн борлуулалтын 70% буюу 175 сая төгрөг суулна. 23 дугаар мөрөнд 2 сарын өмнө хийсэн борлуулалтын орлогоос цуглуулах мөнгө. Өөрөөр хэлбэл 5 сард хийсэн борлуулалтаас 7 сард цуглуулах мөнгө нь 0,10-ыг үлдсэн хувьцаа тэнцүү 20 сая төгрөг. Сар бүрээ цуглуулах мөнгөний нийлбэрийг 20% дээр мөрөнд харуулав. Тэгвэл 7-р сард цуглуулах мөнгө нь 7 сарын борлуулалтын 20% борлуулалтын хөнгөлтийг хаснаар 6-р сарын борлуулалтын 70%, 5-р сарын борлуулалтын 10% буюу нийт дөнгөөр 254 сая төгрөг. Дараа сард хийх борлуулалтын түүхэд материал сав баглаа болох худалдаа авсны 70% төлбөрийг 20-р мөрөнд харууллаа. 7-р сард хийх борлуулалт нь 300 сая төгрөг бол 6-р сарын худалдаа авалт нь 0,7-г үлдсэн 300 тэнцүү 210 сая. 6-р сард авсан худалдаа авалтын төлбөрийг 7-р сард хийх төлбөрийн дөнгө нь 27-р мөрөнд тосгоо. 8-р сарын борлуулалтын таамаглал 400 сая төгрөг. Тэгвэл 7-р сарын худалдаа авалт нь 0,7-г үлдсэн 400 тэнцүү 280 сая төгрөг. Энэ худалдаа авалтын төлбөрийг 8 сард хийнэ. Гарах босод төлбөрийг 28-аас 32 дугаар мөрөөдөд тусгаж тэдгээрийн нийлбэрийг 33 дугаар мөрөнд нэгтгэн харуулав. 35 дугаар мөрөнд харуулсан сар бүрийн цэвэр мөнгөн урсгалыг гаргахдаа нийт цуглуулгын 24 дугаар мөрөөс нийт төлбөрийн 33 дугаар мөрийг хассан. 7-р сарын net cash flow нь хасах 11 сая төгрөг. 10 сар хүртэл мөнгө урсгал нь хасах тэмдэгтэй, харин 10 сараас л нэмэх тэмдэгтэй боллоо. Сар бүрийн мөнгө урсгалыг ашиглан хөлимтлэгцэн цэвэр мөнгө урсгалыг тооцож 300 дугаар мөрөнд харуулв. Инхтэй сар бүрийн net cash flow-г өмнөх сарын хөлимтлэгцэн net cash flow дээр нэмсэн. 7-р сард өмнөх сарын хөлимтлэгцэн net cash flow байхгүй учраас 7 сарын цэвэр мөнгө урсгал нь хөлимтлэгцэн net cash flow болно. Өөрөөр хэлбэл хасах 11 сая төгрөг. 8-р сарын хуримтлагдсан net cash flow хасах тэмдэгтээ 48 сая төгрөг, 9-р сард мөн хасах тэмдэгтээ 105, 10-р сараас эрэг тэмдэгтээ мөнгө урсгал галч эхэлсэн боловч хуримтлагдсан net cash flow нь хасах тэмдэгтээ хэвээрээ гэхдээ буулж хасах тэмдэгтээ 61 сая болсон. Харин 11-12 дугаар бүх мөнгө урсгал эерэг болсон. Мөнгө хөрөнгийн зорилтод баланс. Мөнгө хөрөнгийн үлдэгдэл. Таргет кэш баланс. Бизнесийн үйл ажиллагааг хэвэн явуулах шаардлагатай мөнгө хөрөнгийн үлдэгдэл. Хүнс өвсөлт компани зорилтод мөнгө хөрөнгийн баланс 10 сая төгрөг. Компани үйлдвэрлэлээ ямар ч үеийн дүн байлгах сонирхолтой. Шинжилгээ хийж эхлэхээ өмнө компани 10 сая төгрөгийн зээл авлаа гэж үзээд 38 дугаар мөрөнд харуулв. 7-р сарын 7-р сард 11 сая төгрөгийн алдагдлаа ажиллана гэсэн таамаглал байгаа учраас сарын эцэст өөр нь 21 сая төгрөгт хүрнэ гэдгийг 39 дугаар мөрөнд үзүүллээ. Авах зээлийн хэмжээ сар сараар нэмэгдсээр 9-р сард оргил үедээ хөлч 115 сая төгрөг болсон.
10-р сараас эерэг мөнгөнгөө гаргаж эхэлснээр зээлээ төлж эхлээд 11-р сарын эцсээр бүх зээлийг төлж дуусна. Энэ үед компанийн зүгээс хөрөнгө оруулалт хийх боломж ч гарна. 12-р сарын эцэст төлөвдөөгүй зээл үйлчлэгдэл байхгүй, хөрөнгө оруулалтад зориулж болох 77 сая төгрөг байгааг мөнгө хөрөнгийн төсвийн хүсэлтээс хаалж болно. Шаардлагатай зээлийн дээд хэмжээг харуулсан 4-р мөрөнд 115 сая хүртэлх төгөлгийг зээлээр авч болохыг, 41-р мөрөнд олох ашгийн дээд хэмжээ 77 сая төгрөг үнийн хөрөнгө оруулалт хийхэд зориулах боломжтой гэдгийг харуулв. Компанийн сан хариуцагч гаргасан мөнгө хөрөнгийн төсвийг банкд танилцуулж зээлийн шугамын гэрээг хийх хэрэгтэй. Зээлийн шугам (credit line). Зээл олгогчийн зүгээс компанид яг хэдэн дүрэг, яг хэзээ хэрэгтэй вэ, яг хэзээ буцаан төлөх вэ гэдгийг мэдэх хүсэлтэй байдаг. Зээл олгогч мөн компанийн удирдлагын зүгээс сан хариуцсан менежлээс мөнгө хөрөнгийн төсөвтэй холбоотой нэмж тодруулах асуулт ч гарна. Жишээ нь, бодлуулалт нь таамаглаж байсан хэмжээс их эсвэл бага гарвал мөнгө хөрөнгийн төсөвт ямар өөрчлөлт орох вэ? Захиалагчийн зүгээс төлбөрийг гүйцэтгэж байгаа байдал нь таамаглалаас өөрчлөгдвөл ямар үр дүн гарах вэ гэх мэт анхаарал татах гол асуулт нь гаргасан таамаглал болол байдлаа хэл зэрэг нийцэх байна вэ? Галч болох алдаа нь ямар үр дагавартай вэ гэх зэрэг. Хэрэв мөнгөний орох гарах орцол сар бүр жигд гарахгүй бол авах зээлийн хэмжээ нь мөнгө хөрөнгийн төсөв тоссон дөнгөөс өөр гарна. Жишээ нь, хөснөт 16-ийн 1 дээр хөдөлгөлтүүд нь сар бүрийн хамгийн сүүлийн ганц өдрийн л мэдээлэл. Цаамаглаж байгаа авч болох зээлийн дээд хэмжээ 115 сая төгрөг гэжээ. Хэрэв нэг нь бүх төлбөрийг хийх ёстой 30 доллар олж ирэх бол хүн сувцад компани 9-р сард 408 сая төгрөгийн орлого орхоос өмнө 465 сая төгрөгийн төлбөр хийх хэрэгтэй болно. Ийм тохиолдолд хөснөс 16-ийн 1 дээр харуулсан шиг 115 сая төгрөг биш, харин бараг 500 сая төгрөгийн зээл авах хэрэгтэй болно. Ийм нөхцөл байдлыг өдгийн мөнгө хөрөнгийн төсөв илүү харуулна. Хүснэт 16-ийн 1 дээр хэрэгсэлийн хүснэтийн ямар нэгэн өөрчлөлт оруулахад үр дүн ямар гарах вэ гэдгийг харахад боломжтой байхаар байгуулсан. Тэгэхлээр бодлуулалт, зорилт мөнгө хөрөнгийн баланс, захиалагчдын хийх төлбөрийг өөрчилж мөнгө олголт ямар нөлөө үзүүлэхийг харах боломжтой. Мөнгө хөрөнгийн төсвөөр дамжуулан зээлийн бодлого, бараа материалын менежментэд гарах өөрчлөлтийн нөлөөгч тодорхойлж болно. 16.6 Мөнгөн хөрөнгө ба зах зээл дээр түргэн бодлогот үнэт цаас Cash and Marketable Securities. Мөнгөн хөрөнгө гэдгээр бид цаасан болон зоосон мөнгө, хугацаагүй хадгаламжинд байгаа мөнгө буюу депозитыг бүгдийг нь хамруулдаг. Харин компанийн санхүүгийн албаныхан мөнгөн хөрөнгө гэдгээр бэлэн мөнгө, хугацаагүй хадгаламж дат депозит, хөрөнгө чадвартай зах зээлийн үнэт цаасыг нийтэд нь хэлдэг. Хөрөнгө чадвартай зах зээлийн үнэт цаас нь таамаглаж болох зүгээр амархан арилж яалж, хугацаагүй хадгаламжинд амархан хөрвөх боломжтой. Тэгэхээр баланс дээрх мөнгө хөрөнгө нь богино хугацаатай үнэт цаасч байдаг ба түүнийг мөнгөтэй адилдах хөрөнгө гэдэг. Cash equivalents. Зах зээлийн үнэт цаасыг хоёр категорид хувааж болдог. Нэгдүгээр үйл ажиллагааны богино хугацаатай үнэт цаас. Компаниуд хэвэн үйл ажиллагаа ба хөрөнгө чадвараа хангаж байх зорилгоор шаардлага гарсан үед ашиглахын тулд үйл ажиллагааны богино хугацаатай үнэт цаасыг өөрийн мэдэл байлгадаг. Энэ нь үйл ажиллагааны ажлын капиталын бүрэлдэхүүн хэсэг буюу компонент болдог. Хоёрдугаар богино хугацаатай босад үнэт цаас. Энэ нь үйл ажиллагааны үнэт цаасаас илүү гарсан богино хугацаатай үнэт цаас. Microsoft шиг ашиг ихтэй компаниуд хөрөнгө чадварыг хангахад шаардлагатай үнэт цаасны хэмжээнээс илүү ихийг нөөцлсөн байдаг.
Шаардлага гарсан үед эдгээр үнэт цаасыг ашиглан хэмжээний ноогдлын ашиг тараах, хувьцаагаа эргүүлэн худалдаж авах, үйл зээлийг багдуулах, өөр компанийг худалдаж авах эсвэл ашигтай дараагийн хөрөнгө оруулалт хийх зорилгоор зарцуулна. Зах зээлийн үнэт цаасны энэ ангилал баланстай харагдахгүй. Гэхдээ санхүүгийн менежер үнэт цааснаагаа яг аль хэсгийг үйл ажиллагаандаа нөгөө хэсгийг нь бусад зорилгоор ашиглах вэ гэдгийг сайн мэдэж байх ёстой. Энэ хэсэгт бид үйл ажиллагааны зорилгоор ашиглах хөрөнгө үнэт цаасанд анхаарлаа хандуулна. Хөрөөх валютын хэрэглээ. Жижиглэнгийн худалдаа эрхлэгчид казино, зочид буудал, үзэр үйлчилгээний газар, үйлдвэр эрхлэлтэй зарим байгууллагууд тодорхой хэмжээний хөрөх валютын нөөцтэй байдаг. Гэвч хугацаа өнгөрөхийн хэрээр кредит карт, дебет карт, төлбөр тооцооны бусад хэрэгслийн хэрэглээ нэмэгдхийн хэрээр бэлэн бодит валютын хэрэглээ багасч байгаа. Өөрөөр хэлбэл түүнийг төлөөлөлн төлбөр тооцооны янз бүрийн хэрэгслийг ашигладаг. Макдоналд шиг компаниуд үйл ажиллагаагаа хэвээр явуулахад хөрөлцөөтэй хангалттай хэмжээний валютын нөөцтэй байх шаардлагатай. Ингэснээр их хэмжээний бэлэн валют өөлтэй байлгуул капиталын зардал нэмэгдэж, улгаачтай анхаарлыг татах, шунлыг хөдөлгөх, улмаар эрсдэл тохиолдох аюултай. Ийм болохоор байлгах ёстой валютын нөөцийн оновчтой төвшин компани бүрээр ялгаатай. Тэд түүнийг хэрэгцээсээ хамааран өөрсдөө тогтооно. Жижиглэнгийн худалдаа эрхлэгчдийн мөнгө хөрөнгийн үйлдвэрлэлийн тодорхой хэсэг нь хөлтөл хөрөх валютаар бага хэмжээний нөөцийг бэлэн байлгадаг. Хугацаагүй хадгаламж (demand deposits). Хугацаагүй хадгаламж (check and dance) нь бизнесийн байгууллагын хувьд валютаас ч илүү чухал. Ийм депозитаар дамжуулан олон жил олон ажил гүйцэтгэхээ хийн. Хөдөлмөрийн хөлсний түүхэд материал худалдан авсны төлбөр тооцоо, үл хөдлөх хөрөнгийн худалдан авалт, татварын төлбөр, үл зээлийн тооцоо, ноогдлын ашгийн бэлэн мөр олох гэх мэт. Худалдаа арилжааны хуцаагүй хадгаламж боيو байгууллагын харилцах нь хөт тооцдоггүй. Тийм учраас байгууллага энэ дансны үйлдвэрлэлийг хамгийн багаар байлгах сонирхолтой. Өөрөөр хэлбэл бэлтгэн нийлүүлэгчийн төлбөр тооцоог цаг алдалгүй хөнгөлтийн хугацаанд багтаан төлөх шаардлага гарсан үед ашигтай худалдан авалтад хэрэглэх тийм л хэмжээ байхыг хичээдэг. Хугацаагүй хадгаламж шекийн дансын хэмжээг оновчтой төвшөнд байлгахын тулд дараах арга техникийг ашигладаг. 1-дүгээр хөрөөх чадварыг хангах үүднээс хугацаагүй хадгаламжаас илүү хөрөөх чадвартай зах зээлийн үнэт цаасыг байлгах нь чухал. Хэрэв компани хөрөөх чадвартай зах зээлийн үнэт цаас ихтэй бол хугацаагүй хадгаламжийн дансны шаардлага багасна. Жишээ нь их хэмжээний тооцоо хийх нэгэмжлэл бэлтгэн нийлүүлэлтээс гэнэт идэлээгүй. Энэ үед сан хариуцсан менежер үнэт цаасныхаа дийлэлээ уцтаад үнэт цаасны тодорхой хэсгийг нь арилжаалт зараад мөнгөгийн нэхэмжлэл гаргасан байгуулгын дансууд тухайн үедэлт нь шилжүүлэхээ хүснэ. Зах зээлийн үнэт цаасанд хөт тооцдог харин худалдаа арилжааны хугацаагүй хадгаламж буюу байгуулгын харилцаагт хөт тооцдог. Тэгэхээр зах зээлийн үнэт цаасны нөөцтэй байх нь хүүний одлого авч илтгэл илүү ашигтай. Хоёрт нь богино хугацаатай зээл авах. Компанийн зүгээс зээлийн шугамын гэрээг харилцагч банктайгаа хээсэн байх шаардлагатай. Гэнэт мөнгө хөрөнгө хэрэгцээ гаруул банк руугаа уцтаад л зээлийн шугамын хүрээнд тохируулан шаардлагатай мөнгө авах боломжтой. Ийм үйлчилгээ авсныхаа төлөө төлбөр хураамжийг төлнө. Энэ тохиолдолд зээл авсаар гарах нэмэлт зардлыг хөрөх үнэт цаастай байх хувилбартай зэрэгсүүлж сонголт хийх нь чухал. Гуравт нь төлбөр хийх, одлого орохыг зөв таамаглах. Компани мөнгөн урсгалын олц галцыг зөв таамагласнаар үйлдвэрлэлийг нь яг шаардлагатай хэмжээнд баг байлгах нөхцөл бүрдэнэ. Таамаглалыг сайн хийвэл хөрөх чадварыг хангах гэж
эрэлтийн хөрөнгө илүү нөөцийг байлгах шаардлагагүй. Мөнгөн хөрөнгийн төсөв нь мөнгөний хөдөлгөөнийг хянах, сайжруулах хамгийн сайн хэрэгсэл болдог. Дөрөв, төлбөрийг түрэгтгэх. Мөнгөн орлогын цуглуулалтыг нэмэгдүүлэхийн тулд компаниуд янз бүрийн арга хэмжээ авдаг. Жишээ нь Safe Lockbox. Энэ нь банкны хяналтанд байдаг шуудангийн хайлтгууд юм. Нью-Йоркт байршилтай компани борлуулалтыг бүх улсын хэмжээнд хийдэг. Компани худалдан авагчдаа төлбөрийн нэхэмжил илгээж, тэр баримтыг нь хүлээж аваад төлбөрийг нэргүүлээд Нью-Йорк руу явуулна. Энэ тохиолдолд шуудангийн хөргөлт түүнийг хүлээж авч унших тооцооны чекийг банкнд өгөх, төлбөр тооцооны клиринг банкар хийгдэх, тооцоо үнэн зөв найдвартай хийгдлээ гэдгийг мэдэх хүртэл маш их цаг алдана. Энэ бүх ажлаа түргэтгэхийн тулд компани худалдан авагчийн байрлалтай газар шуудангийн хайлцагт нэхэмжлэл явуулна. Банк тэр хайлцагт илж байгаа баримтуудыг өдөрт нь хэд хэдэн удаа очиж авдаг. Баримтуудыг илсэн даруйд нь мөнгөийг худалдан авагчдаас сууллуулж эхэлнэ. Компанийн нэг өдрийн орлого 1 сая доллар гээ. Тэгвэл сейф ашигласнаар мөнгөн хөрөнгөнд хүрэх байсан 5 хоногийн хоногийг 1 хоног хүртэл бууруулж болно. Ингэснээр компани нэг өдрийн мөнгөний олцыг 4 сая болгож чадлаа. Энэ бол зөвхөн нэг л удаагийн ашиг. Борлуулалт нэмэгдвэл ашиг нь бүр өснө. Safe Lockbox. Банкны хяналтанд байдаг шуудангийн хайлцгууд мөнгөний орлогын цуглуулалтыг төрөлтөх зорилготой. 5-д кредит карт, дебет карт, банкны шилжүүлэг, шууд депозитийн хэрэглээ. Компани урд нь зээлэр борлуулалт хийж байгаад кредит карт, дебет картын гүйлгээ шилжсэн гэв. Энэ тохиолдолд дараагийн өдөр нь л бэлэн мөнгөтэй болно. Ингэснээр дээлд үлдсэн тохиолдол шиг удаан хүлээх байсан мөнгийг цаг алдалгүй 1 хоногт авлаа гэсэн. Өөрөөр хэлбэл харилцах даасанд мөнгө хийхийг худалдан авахчаа шаардсанаар мөнгөний цуглуулалт хурдасч чөлөөтэй мөнгө олсгол нэмэгдэж галдал байлгах мөнгөний хэмжээж болно. 6-д нь мөнгө олсголын цаг хугацааны уялдааг зохицуулах. Компани мөнгө олсголын орох гал олсголын уялдааг зохицуулснаар байх ёстойг зөвсөж байгаа мөнгө хөрөнгө үйлдэлийг бууруулж болно. Жишээ нь нийтийн үйлчилгээний компани шатхан төгөөвлийн газар зээлийн картын компани нь захиалагч бэлтгэл нийлүүлэгчтэй төлбөр тооцооны асуудлыг зөвсөн сарын төлбөр тооцооны өсөлгийг бий болгодог. Тодорхойлбол сарын эхний 7 хоног захилгааны мөнгө, дараагийн 7 хоногт усны мөнгө, 3-р 7 хоногт интернет харилцааны холбооны мөнгө, сүүлийн 7 хоногт зээлийн картын тооцоо гэх мэт. Үйлчилгээний компаниуд олж байгаа мөнгөний урсгал тааруулан үйлдэлийн мөсөлгийгч байгуулна. Ингэснээр мөнгө хөрөнгийн дундаж үйлдэл буурах болно. Одлох хугацаанд орж, задлах хугацаанд гарснаар дундаж үйлдэл буурж байгаа хэрэг. Банкын дэм талаар зөвлөгөө өгдөг мэрэгжлийн шинжилгээд ажилладаг бөгөөд тэр компани мөнгө хөрөнгийн менежментийг сайжруулахад чиглэсэн үйлчилгээ санал болгож байдаг. Үзүүлсэн үйлчилгээнд тэд төлбөр авдаг бөгөөд мөнгө хөрөнгийн сайн менежментээс гарах ашиг нь өөрийн гэсэн өлтөгтэй байх нь зүг ясны хэлгээ. Зах зээл дээр түргэн болох үнэт цаас (marketable securities). Түргэн болох үнэт цаасыг хуцаагүй хадгаламж харилцагтаа уялдаатай байдлаар ашигладаг. Аль нэгнийх нь удирдлагын нөгөөдхийнх нь удирдлагатай холбоотой уялдуулж ашиглана. Үйл ажиллагааны явцад бий болсон мөнгө хөрөнгөлтөлд зах зээлийн үнэт цаасыг худалдаж аваад мөнгө шаардлагатай болсон үед залдаг. Үүний нэг тод жишээ нь Microsoft компани. Энэ компани 2004 оны эцэст мөнгө хөрөнгө насандаа бараг 60
миллиард долларын үлдэгдлээ байсны ихэнх нь зах зээлдээ түргэн болох үнэт цаас байжээ. Хөрөнгө чадварыг хадгалахын тулд зах зээлийн үнэт цаастай гэхдээ Microsoft компанийн хувьд үйл ажиллагааны явцад бий болох мөнгөн хуримтлал нь угаасаа их шаардлагатай хэмжээнээс ч илүү их юм. Энэ үед хуваарлаж байсан ноогдлын ашиг өндөр байв. Тэр үеийн хөрөнгө оруулагчид ноогдлын ашиг олгож байгаа их мөнгийг илүү үр ашигтай өөр арга хэмжээнд ашиглахыг санал болгодог байжээ. 2004 оны Microsoft компани 2004 онд Microsoft компани ноогдлын ашигт 30 миллиард долларыг хуваалцахаас гадна хувьцаагаа эргүүлэн худалдаж авах хөтөлбөрийг явуулсан байна. Тэр үед Microsoft-ийн үйл ажиллагааны бус зах зээлийн үнэт цаасны үлдэгдэл их байжээ. Ийм үед өөр бусад компаниуд үйл ажиллагааныхаа үнэлгээг дахин хийж зохих арга хэмжээ авдаг. Эргэлтэнд байгаа зах зээлийн үнэт цаасны хэмжээ хач холбогдлыг нь ойлгож менежментийг нь сайжруулснаар ашиг орлогоч нэмэгддэг. Элтэл өгөөжийн дунджийг барьж ажиллах замаар компани өндөр өгөөж авах сонголтоо. Ер нь зах зээлийн үнэт цаасыг компани хөрөнгө чадвараа хадгалах гэж нөхцөлдөг. Сан хариуцын менежлүүд нь шаардлага гарсан үед тодорхой үнээр чөлөөтэй дөрвөн зарагдах үнэт цаасыг байлгахыг хичээнэ. Өөрөөр хэлбэл чанартай богино хугацаата санхүүгийн арилжаатай байх хүсэлтэй. Улс төрсөдөө засгийн газрын үнэт цаас уг нь аюул багтай. Гэхдээ зах зээлийн дөрвөн болох үнэт цаасаар портфел бүрдүүлж байгаа үед засгийн газрын үнэт цаас таарахгүй. Яагад гэвэл зах зээлийн хөөний төвшин өсч байгаа үед үн нь унаж байдаг. Мөн Delta Airlines шиг санхүүгийн байдал нь тааруу элсэл ихтэй байгаа компаниудын гаргасан богино хугацаатай үнэт цаас нь мөн л таарахгүй. Яагадгүй үнэт цаас гаргасан компани санхүүгийн байдал улам муудж байгаа үед үнэт цаасны хүнийч дагаад болно. Цангийн үнэт цаас, арилжааны үнэт цаас, банкны сертификат, мөнгөний зах зээлийн хэрэгслүүд нь илүү найдвартай нөөц хуримтлал болдог. Компани банкны хооронд өсж байгаа харилцаанд голдо богино хугацаатай зээл авах боломжтой тулгуурладаг. Энэ үед хугацаагүй хадгаламж зах зээлдээ дөрвөн болох цагны цаасны нөлөө ихсэн. Хэрэв банктай зээлийн шугамыг тогтоож гэрээ хийсэн бол янз бүрийн бичиг баримт бүрдүүлэхгүйгээр утсаар холбогдоод зээлээ шууд авна. Энэ үед хөрөх нөөцийг заавал ихээр байлгах шаардлагагүй. Анхаарал татах бас нэг асуудлыг авч үзэхэй. Том компаниуд хөө өндөртэй элсэл багтаа үнэт цаасыг дэлхийн бүх газраас худалдаа авах боломжтой. Ийм худалдаа авалт нь дэлхийн бүх улсын хөөний төвшин жигд болох хандлагыг үүсгэдэг. Жишээ нь ижил элсэлтэй үнэт цаасны Европ дахь хөөний төвшин Америк нэгдсэн улсынхаас их гээ. Энэ үед компаниуд Европын үнэт цаасыг үнийг нь өсгөн худалдаж авсаар өгөөжийг нь бууруулна. Тодорхой хугацааны дараа үнийн өсөлт өгөөжийн бууралтын тэнцэл байдал үүснэ. Тэнцвэрийн цэгдэр Европын Америк нэгдсэн улсын үнэт цаасны алиг нь авсан ялгаагүй болно. Эндээс харахад бид үнэхээр даяарчлагдсан буюу глобалчлагдсан эдийн засгийн үед амжилт байгаа нь харагдаж байна. 16.7 бараа материал инвентарис. Бараа материал нь 1-р хангамжийн материал, 2-р төвхэд материал, 3-р дуусаагүй үйлдвэрлэл, 4-р бэлэн бүтээгдэхүүн буюу эцсийн бүтээгдэхүүн зэргийг өөртөө багтаадаг ба эдгээр нь бүгдээрээ бизнес үйл ажиллагааны үндсэн бүрэлдэхүүн болдог. Бараа материалын онцгой хэмжээ нь борлуулалтын төвшингээс хамаардаг учраас борлуулалтыг төлөвлөсний дараа бараа материалын зорилттой үйлдвэрлэлийг тогтооно. Бараа материалын хэмжээг буруу тогтоовол борлуулалтаас алдагдал хүлээнэ. Шилжилт нэмэгдэх зардал үүснэ. Тийм учраас компаниуд бараа материалын хяналтандаа компьютерийн мониторингийн систем ашигладаг. Best Buy, Walmart, Home Depot чи жижиглэнгийн худалдаа эрхэлдэг сүлжээ дэлгүүрүүд нь компьютерийн тусламжаар бараа бүрийг хэмжээ, хэлбэр, өнгө, баркодын мэдээлэл зэргийг ашиглан үлдэгдлээ тооцож захиалгаа автомат хийдэг. Энэ үед давхар тоологч явагдана. Компьютерт хийсэн тоологоор бараа материалын үлдэгдэл
захиалга хийх төвшөнд хөрөх үед захиалга нь бэлтгэн нийлүүлэгчийн компьютерт цахим сүлжээгээр хөлч тэндээс нийлүүлэлт хийгдэнэ. Компьютерийн системийн өөрийн давуу тал нь бараа бүтээгдэхүүний хугацааг хянах явдал. Хугацаа дуусах төгсөн бараа бүтээгдэхүүний үнийг автоматар бууруулж, бодлуулалтыг нэмэгдүүлж, дараагийн нийлүүлэлт ихээс өмнө лангуу агуулгыг чөлөөлөх хөрөх хүлээ. General Electric шиг компаниуд бараа материалын хөдөлгөөний хянахтай захиалгын дарааллыг бүтээгдэхүүний ярилт ач холбогдолд нь нийцүүлэн жагсаадаг. Бараа материалын менежмент нь санхүүгийн менежер гэхээс илүүтэй үйлдвэрлэлийн менежер, маркетингийн менежертэй илүү холбоотой. Гэхдээ санхүүгийн менежер бүх чиглэлийн ажиллагаанд заавал татагддан холбогддог. Нэгдүгээр бараа материалын хөдөлгөөнийг хянах компьютерийн системийг суулгуулж ашиглалтад оруулах нь өлтөг өндөлттэй их залдал шаардах ажиллагаат бол капиталын төсвөлтийн шинжилгээ хийж шийдвэр гаргах асуудлыг санхүүгийн менежер хариуцна. Хоёрдугаарт компани бараа материалын нөөцийг нэмэгдүүлэх шийдвэр гаргалаа гэе. Ийм үед нэмэгдэх бараа материалыг худалдаж авах хөрөнгийг олох нэмэгдүүлэх үүрэг мөн л санхүүгийн менежерт ногдно. Гуравдугаарт компанийн ашигт ажиллагааг нэмэгдүүлэхийн тулд ашигт нөлөөлж байгаа хүчин зүйлсийг илрүүлж тогтоох зорилгоор санхүүгийн хайлцааны шинжилгээ хийж гарсан үр дүнг салбартаа тэргүүлж яваа компани үзүүлэлтэд зэрэгцүүлж дүгнэлт гаргана. Жишээ нь компанийн санхүү хариуцсан захирал бараа материал борлуулалтын хайлцааг салбарынхаа тэргүүлж компаниатад зэрэгцүүлж үзээд дараа нь авах арга хэмжээнүүдийг төлөвлөнө. 16.8 дансны авлага. Дансны авлага account receivable. Хэлэлцээс ирэхээр хүлээгдэж байгаа мөнгөний дүн. Жижиглэнгийн худалдааг бэлэн мөнгөөр хийдэг бол автомашин, ахуй хэрэглээний цахилгаан бараа шиг үнэтэй барааны худалдаа зээлээр хийдэг. Бас байнгын түнш бизнесийн хоёр байгууллагын хооронд хийх худалдаа мөн л зээлээр явагдана. Энэ үед бараа ачуулснаар үлдэгдэл нь буулж дансны авлага нэмэгдэнэ. Дараа нь худалдаа авагч төлбөрөө хийж компани мөнгө авснаар авлага буурна. Энэ үед авлагын дансыг тодорхойлж гол хүчин зүйл нь компанийн хэрэгжүүлж байгаа зээлийн бодлого байдаг. Credit policy. Энэ талаар авч үзье. Зээлийн бодлого. Credit policy. Зээлийн бодлого. Зээлийн хугацаа, дискаунт буюу хөнгөлөлт, зээлийн стандарт, цуглуулах бодлого зэрэг 4 хувьсэгчийг багтаасан журам. Зээлийн хугацаа. Credit period. Худалдаа авах зээлэл авсан бараа үйлчилгээний төлбөр хийх хугацаа. Дискаунт буюу хөнгөлөлт. Элт хийх төлбөрийн үнийн бууралт. Зээлийн стандарт. Зээлэл худалдаа авалт хийдэг захиалагчийн санхүүгийн чадварын шалгуур. Цуглуулах бодлого. Зээлийн нөхцөлийн хэт хатуу эсвэл сул байдлын төвшин. Зээлийн нөхцөл. Зээлийн бодлого дискаунтын шаардлагыг нэгтгсэн журам. 5 сегийн систем. Зээлийн 5 сег. Зээлийн эрсдлийг үнэлэхэд ашиглагддаг хүчин зүйл. Характер, онцлог шин чанар, capacity, чадвар, capital, санхүүгийн ерөнхийлөлт, collateral, хоёулдах шангамж, conditions, эдийн засгийн ерөнхийлөлт. Зээлийн бодлогыг боловсруулж хэрэгжүүлэх. Зээл авах чадварын тоон үнэлгээ. Credit scores. Зээл авах зээлээ хугацаанд төлж байгаа байдлыг 1-ээс 10 хүртэл гэсэн дараалалаар өгдөг оноонд суурилсан үнэлгээ. Зээлийн бодлогыг чухал гэж үзэх 3 үндэслэл бий. 1-дүгээр бодлуулалтын хэмжээнд нөлөө үзүүлдэг. 2-дүгээр авлага дээр цуглуулсан хөрөнгийн хэмжээнд төлөвлөлдөг. 3-т нь найдваргүй авлага боיו чанаргүй зээс хамаарах алдагдлыг нөлөөлнө. Компанийн ерөнхийлөгч
санхүү, маркетинг, үйлдвэрлэл хариуцсан дэд ерөнхийлөгч зэрэг удирдах зөвлөлийн бүх гишүүд хамлж зээлийн бодлогын эцсийн шийдвэрийг гаргаж баталдаг. Зээлийн бодлого батлагдсны дараа сан хариуцагчийн үүрэг гүйцэтгэх зээлийн менежер түүний хэрэгжилт хяналтанд анхаарлаа хандуулж ажиллана. Зээлийн хэлтцийг удирдна гэдэг нь төргийн шалангаа, шуурхаа, нарийн ажиллагаа шаардлагаас гадна үнэн зөв шин мэдээлэл цаг алдалгүй мэдээллийн сангаа байнга баяжуулж шинжилж байх өөрөө ногдно. Дан энэ Брэдстед, Equifax, TransUnion болон өөр хэд хэдэн байгууллага компьютерийн сүлжээ ашиглан зээлийн мэдээллийг сурулж, хадгалж, саналж байгаа газарт нийлүүлэх үйл ажиллагаа явуулдаг. Бизнес эрхлэгчийн зээлийн тайл нь дараах мэдээллийг багтаана. 1-р нэгтгсэн санхүүгийн байдлын тайлан, баланс, холгын тайлан гол. 2-р санхүүгийн байдлыг нь харуулах төлхөөр харьцааны үзүүлэлтүүд. 3-р нь компанийн бэлтгэлийн нийлүүлэгчдээс авсан мэдээлэл. 4-р төлбөр тооцоог хугацаанд хийдэг талаар хамгийн сүүлд хийсэн төлбөрийн мэдээлэл зэргийг багтаана. 4-р нь компани явуулдаг үйл ажиллагааны талаар тайлбар хийсэн танилцуулга. 5-р нь компанийн эзнийн талаарх мэдээлэл. Үүнд тохиолдож байсан санхүүгийн хүндрэлийн талаар хуулийн хариуцлага хүлээж байсан тухай гэр бүлийн байдал. 6-р нь нэгтгсэн шансаа. Самурай рейтинг. А. Зээлийн хэлтэл багтаагаас эхлээд F. Зээлийн эсвэл ихтэй. Зээлийг төлөхгүй байх магадлал их гэсэн дагааллаар. Зээл авах чадварын тоон үнэлгээ. Тгээс 10 хүртэл гэсэн дагааллаар өгдөг онон суурилсан үнэлгээ. Төлбөрөө хийж чадахгүй гэсэн магадлалд суурилсан статистикийн шинжилгээнээр үндэслэн өгдөг оноо юм. 10 бол хамгийн сайн, 1 бол хамгийн муу гэсэн үг. Компьютержүүлсэн шинжилгээний системийн тусламжтайгаар зээлийн шийдвэр гаргадаг. Гэхдээ яг эцсийн шийдвэр нь гаргаж байгаа хүнээсээ л илүү анхаарах нь чухал. Бид зээл олгохтой холбогдсон гарах зардалд анхаарлаа хандуулах хэрэгтэй. Зээлэл болуулалт хийгээд төлөвдөөгөө үлдсэн авлат давхар хүү тооцоод эхэлбэл ийм болуулалт нь бэлэн мөнгөөр хийсэн болуулалтаас илүү ашигтай тусна. Удаан хугацаагаар хэрэглэдэг бүтээгдэхүүний хувьд энэ зөв. Жишээ нь машин техник, зарим аж үйлдвэрийн тоног тохиромжийн хувьд зөв бодлуулалт. General Motors компанийн салбар General Motors Acceptance Corporation машины худалдан авалтыг санхүүжүүлэх үүрэгтэй бөгөөд санхүү зээлийн байгууллага шиг тун ашигтай ажилладаг. Зарим компаниуд заавал бэлэн мөнгө зарах гэж зүтгэснээр хугацаа алдаж зээлээр борлуулалт хийдэг компани авдаг хүүний орлогыг авч чадахгүй алдах тохиолдол бий. Энэ үед зээлийн борлуулалт илүү ашигтай гэдэг нь тодорхой. Борлуулалт хийж байгаа компаниас хэрэглэгч рүү шилжих зарлалыг санхүүжүүлж байгаа зээлийн хүүн ойролцоогоор 18% үндсэн үнийн 1 сарын хүүн 1.5% гэж гэвэл жилийнх номинал хүүгээр 1.5-ыг үйлчлэх нь 12 тэнцээ 18%. Хэрэв эдгээр жилийн хүүгээр тооцвол 1 бүхэл 0.5 12-ын зэрэгт хасгаан 1 19.6%. Эндээс харахад найдвартай төлөвлөгдөх нэг авлагыг төлөвлөхгүй байж байвал 18% их орлого олно. Төлөх төлөхгүй мэддэхгүй олон чанаргүй зээлээс ганц ийм зээлтэй байх нь илүү ашигтай. Зээлийн бодлого тодорхойлохдоо хууль эрх зүйн орчин харгалзах хэрэгтэй. Робинсон Петмени актаар хэрэглэгчдийг ялгарлан өөр өөрөөр тогтоохыг хориглосон байдаг. Энэ нь
зээл олоод дээлч ажиллах юм. Хэрэв залдалтай холбоотой ямар нэгэн үндэслэл байхгүй бол зээлийн нөхцөлийг хэрэглэгчдэд өөрөө санал болгох хориотой. Дансны авлагын мониторинг. Дансны авлагын хэмжээ нь зээлээр хийсэн борлуулалт, борлуулалт хийсэн ба борлуулалттай орлого олж ирэх өдрийн хоорондох дундаж хугацаагаар тодорхойлогддог. Жишээ нь Boston Lumber Company модон эдлэлийн бөөний худалдааны компани бөгөөд өдөрт $1,000 зээлийн борлуулалт хийдэг ба төлбөр нь 10 хоногийн дараа олддог байна. Чанаргүй зээл байхгүй худалдаа авагчид нь төлбөр хугацаанд нь хийдэг. Энэ нөхцөлөөр авлагын дансны үлдэгдэл $100,000 байна. Дансны авлага тэнцүү зээлээр хийсний өдрийн борлуулалтыг үлдэтгэх нь авлага цуглуулах дундаж хугацаа. Томи 16.5. За 1000-ыг үлдэтгэн 10 хоног тэнцүү $100,000. Зээлээр хийх борлуулалтын хугацааг өөрчлөх юм бол авлагын дансны үлдэгдэлч дагаад өөрчлөгдөн. Жишээ нь нэг өдөр хийх зээлийн борлуулалтыг хоёр дахин өсгөл $20,000 боллоо гэе. Энэ үед авлагын дансны үлдэгдэлч хоёр дахин нэмэгдэнэ. Тэгвэл авлагын дансны өсөлтийг хангахын тулд $100,000 санхүүжилт хэрэгтэй. Хэрэв авлага цуглуулах хугацааг 20 хоног болгол авлагын данс мөн л хоёр дахин өсч энэ нь дахиад нэмэлт санхүүжилтийн их үсэл нэмэлт капитал олохыг шаардна. Авлага цуглуулах хугацаанд анхаарал тавихгүй бол хоног нь нэмэгдэнэ. Яагадгүй сайн үйлчлүүлэгчид борлуулалтын төлбөр хийх хугацааг хойшлуулах сонирхолтой байдаг бол таарахын үйлчлүүлэгчид бүр удаан төлбөрөө хийж зарим нь огт төлөхгүй байх сонирхолтой. Ингэснээр найдваргүй авлага чанаргүй зээл нэмэгдэнэ. Тийм болохоор санхүү хариуцсан захирал нь авлагын дансны хяналтыг улам шалжуулах хэрэгтэй. Дараагийн хэсэгт мониторингийн хоёр аргыг авч үзнэ. Нэгдүгээр борлуулалт хэлэгдэх өдөр хойлдвол авлага баяртуулах хуваарийн өснөгт. Борлуулалт хэлэгдэх өдөр Days Sales Outstanding DSO Super Sets Inc. компани жилд 200 мянган ширхэг зугт үйлдвэрлэж ширхгийг нь $178 залдаг гэв. Бүх борлуулалтыг зээлээр хийдэг нөхцөл нь 2% ханаарав, цэвэрээр 30, өөрөөр хэлбэл 10 хоногт хийсэн төлбөрт 2% өнгөлт үзүүлдэг. Харин 30 хоногт бүх төлбөр хийгдсэн байна. Худалдаа авагчдын 70% нь 10 хоногт, үлдсэн 30% нь 30 хоногт төлбөр хийдэг. Тэгвэл Super Sensing компани борлуулалт төлөгдөөгүй өдөр буюу авлага цуглуулах дундаж хугацаа нь 16 хоног. DSO тэнцүү ACP тэнцүү 0.7-г үлдсэн 10 хоног, нэмэгдүү 0.3-г үлдсэн 30 хоног. Тэнцүү 16 хоног. Нэг өдрийн дундаж борлуулалт нь $108,493. Томьёо өдрийн дундаж борлуулалт тэнцүү борлуулах нэгжийг үлдсдгэн борлуулах нь хуваадаг нь 365. Тэнцүү жилийн борлуулалтыг хуваадаг нь 365. Томьёо 16.6. Тоогоо орлуулах юм бол 200 үлдсдгэн 198 хуваад нь 365 тэнцүү $108,493. Жилийн турш борлуулалт нь жигд байвал Super Sensing компани дансны авлага нь $1,735,888 байна. Авлага тэнцүү өдрийн дундаж борлуулалтыг үлдсдэг нь борлуулалт төлөгдөөгүй өдөрт Томьёо 16.6. Тоогоо орлуулах юм бол 108,493-ыг үлдсдэг нь 16 тэнцүү $1,735,888. DSO буюу авлага цуглуулах дундаж хугацаа нь худалдан авагч зээлээр бараа аваад төлбөрийг нь хийх үйлчлэх хоногийн тоо юм. Энэ үзүүлэлтийг салбарын дундаждаа зэрэгцүүлэн үйл ажиллагаанаа дүгнэлт өгч болно. Жишээ нь зөвхөн үйлдвэрлэгч бусад компаниуд
Яг ижил нөхцөл зээлийн бодлууд хийдэг бай. Гэтэл салбарын дунд чинь 25 хоног. Суперсессийн компанийх 16 хоног галч байгаа нь дараа хүчин зүйлтэй холбоотой. 10 хоногийн дотор төлбөр хийж хөнгөлтийн нөхцөлийг ашигладаг үйлчлүүлэгчийн тоо их. Энэ тал дээр компанийн зээлийн хэлтэс тун идэвхтэй ажилладаг гэсэн дүгнэлтийг хэлж байна. Анхаарал хандуулах сүүлийн нэг үзүүлэлт нь бодлого төлөвдөөг өдөр буюу хэд хоногийн дараа худалдаа авч мөнгө төлж байгаа вэ гэдэг үзүүлэлт. Хэрэг жилийн бодлололт авлагын дундаж үлдэгдэл мэдэгдэж байвал DSO-н DSO тэнцвэр авлагыг хуваадаг нь жилийн бодлолтын хуваацны 365 тэнцвэр 1,735,888-ыг хуваадаг нь 108,403 тэнцүү 16 хоног. DSO-г ижил нөхцөл зээлийн бодлол хийдэг бусад компани үзүүлэлтэд зэрэгцүүлж бас болно. Жишээ нь Supercell Inc. компани энэ үзүүлэлт 35 хоног гарлаа гэе. Энэ тохиолдолд зээлээр худалдаа авалт хийж байгаа үйлчлүүлэгчдийн ихэнх нь 30 хоног төлбөрийг хийхгүй байгаа хэрэг. Худалдаа авалтын нэг хэсэг нь хөнгөлт эдлэх гэж 10 хоногт багтаан төлбөрийг хийж байгаа бол нөгөө хэсэг нь 35-аас их хоногийн дараа төлбөрийг хийж байна гэсэн үг. Зээлийн төлбөр багдуулалтын хяналтыг авлаг багдуулах хуваарийн хүснэгт ашиглан гүйцэтгэдэг. Энэ тухай дараагийн шатаар үзье. Авлаг багдуулах хуваарийн хүснэгт эзэм шийдвэл авлаг багдуулах хуваарийн хүснэгт даасны авлага ямар хугацаар төлөвтөхөө байгааг харуулдаг хүснэгт. Авлага багдуулах хуваарийн хүснэгт нь авлагыг хугацаанаас нь хамааран төлөгдөх дараалал нь жагсаадаг. Хүснэгт 16-гийн хоёр дээр 2005 оны 12 сарын 30-ны өдрөөх Суперсессийн компани авлага багдуулах дараалалыг телевизээр үйлдвэрлэдэг Wonder Vision компанитай зэрэгцүүлэн харуулав. Хоёр компани санал болгож байгаа зээлийн нөхцөл ижил авлагын үлдэгдэлч адилхан. Гэхдээ хүснэгтэд харуулснаар худалдаа авагчдын 70% нь 10 өдөрт үлдсэн 30% нь 30 хоногт багтаан төлбөрийг хийдэг. Харин Wonder Vision компани үзүүлэлт нь нэлээд нийтлэг болсон. Олон компанидэр байдаг жишээ. Авлагын 27% нь 30 хоногоос илүү гарсан хугацаа хэтэлсэн байна. Гэтэл зээлийн нөхцөлөөр 30 хоногдох 30-р хоногт төлсөн байх хэвээр. Санхүүгийн тайлангийн мэдээлэл ашиглан авлага багдуулах хуваарийн хүснэгтийг хийж болохгүй. Инхийн тулд компани авлагын даасны ерөнхий журналыг ашиглах хэрэгтэй. Зарим хэвийн ажиллагаатай сан компаниуд авлагын даасны компьютер зөвлөсөн захин бүлтгээр хөтлөдөг. Энэ үед дагалдах баримт фактурыг он сар өдөртөө бүлтгэдэг учраас авлага багдуулах хуваарийн хүснэгтийг хялбархан гаргадаг. Хүснэгт 16-гийн 2 авлага багдуулах хуваарийн хүснэгт. За хоёр компаниар Supercell Inc. Wonder Vision. Авлага төлөвлөх хугацаа өдрөөр. За 0-аас 10 хөнгөлттэй 11-аас 30 хугацаанд 31-аас 45 хуцаа хажигдуулсан 46-аас 60 хуцаа хэт хажигдуулсан 60-аас их хуцаа хэтэрхий хажигдуулсан буюу найдваргүй нийт авлага. За суперсез дээр авлагын дүн 10 хоногт 1,215,122 байна. 10-аас 30 хоногийн хугацаанд 520,766. За бос үзүүлэлтүүд тэг нийт авлага нь D2-ийн нийлбэр 1,735. Нийт авлага хийжлэх хувь. За ихний тохиолдолд 10 хоногийнх нь 70%, дараа нь 30%, бусдууд нь байхгүй нийлээд 100% байх хэвээр. Харин энэ үзүүлэлт нь Wonder Vision дээр арай өөр галлаа. За тэгэхээр 10 хоногийн доторч байна, 11-аас 30 хоногт ч байна. Залбуу 30-ийн 45 буюу хуцаа хажигдуулсан, хуцаа хэт хажигдуулсан, хуцаа хэтэрхий хажигдуулсан бүрийн найдваргүй болсон авлагууд ч байж.
Сайдын бүгдийн нийтэн бас хуульчжээ. Тэгэхээр ийм үс нэгтэр ингээ хараад бус компанитаас үйлстэг хайлцуулаад ингээд хяналт тавьж болдог. Компани удирдлага бол боловд төлөвдөөг өдөр авлага багдуулах ус нэгтийн мониторинг хяналтыг байнга хийж галч байгаа өөрчлөлтийн хандлагыг ажиглаж тухайн салбарын жишээ үзүүлэлттэй компаниудад зэрэгцүүлж үйл ажиллагааны дүнэлт байнга хийж байх хэрэгтэй. Хэрэв DSO-н уртасч ус нэгт дээрх хугацаа хэтэлсэн зээлийн эзлэх хувь нэмэгдвэл зээлийн бодлогыг чангатгах арга хэмжээ авах хэрэгтэй болно. Харамсалтай нь дансны үр өөрөөр бас худалдааны зээл гэдэг accounts payable, trade credit. Дансны үр буюу худалдааны зээл. Зээлээр хийсэн боловлалтад нэмэгдэж байгаа дансны үр. Дансны авлагын өсөлт. Зээлээр худалдаа авалт хийж байгаа компаниуд нь бий болсон өрийг дансны үр гэж бүлтгэдэг. Дансны үр буюу худалдааны зээл нь богино хугацаад төлбөрийн хамгийн том хэсэг бөгөөд энд дунджаар компанийн богино хугацаа төлбөрийн бараг 40%-ийг бүртгэнэ. Дансны үр нь бизнесийн хэвэн үйл ажиллагааны явцад аяндаа бий болдог санхүүжилтийн их ус үр юм. Жишээ нь компани 1000 долларын худалдан авалтыг цэвэрээр 30 гэсэн нөхцөлтэйгээр хийлээ гэвэл тэгвэл бараа материалын дагалтдах бичиг фактур инвойсийг хүлээ авснаас хойш 30 хоногийн дотор төлбөрийг баригдуулах хэрэгтэй. Дагалтдах бичиг хүлээж авснаар 30 хоногийн зээл аяндаа бий болж гэсэн үг. Хэрэв 1000 долларын худалдан авалтыг өдөр бүр хийгээд байвал 30 хоногт 30 сая долларын зээлийг бэлтгэн нийлүүлчихээс авч байгаа хэрэг юм. Хэрэв бодлол хоёр дахин өсвөл худалдан авалтч мөн хоёр дахин өсч дансны үр 60 сая доллар болно гэсэн. Өөрөөр хэлбэл аяндаа бий болох нөөц нь дахиад 30 сая долгаар нэмэгдлээ. Хэрэв бодлолтын төлбөр хийх хугацааг 30-аас 40 хоног болон уртасгүй дансны үр нь 30-аас 30 мянгаас 40 сая доллар болж нэмэгдэнэ. Тэгэхлээр бодлолт өсч зээлийн хугацаа урт болох юм бол аяндаа бий болох санхүүжилтийн хэмжээ ч нэмэгдэнэ. Дансны үр буюу худалдааны зээл нь өнгөч байж болно, өлтөгчөөж байж болно. Хэрэв бэлтгэл нийлүүлж ямар нэгэн хөнгөлт буюу дискаунт санал болгохгүй бол энэ нь үнэтэй зээл юм. Өөрөөр хэлбэл зээл ашигласны төлбөрт мөнгө төлөхгүй, залдал гаргахгүй, өлтөггүй зээл. Харин хөнгөлөлт санал болгосон байвал өлтгөнч өлтгөн өсч байгаа хэрэг. Асуудлыг тодорхой болох үүднээс жишээ авч үзье. PCC Inc. компани өдөр бүр 20 микрочипийг 2-ын хуваахан 10 цэвэр 30 гэсэн нөхцөлтэйгээр авдаг. Ийм нөхцөлөөр чипийн бодит үнэ 0.98-ыг үйлчлэх 100 доллар тэнцвэр 98 доллар. Яагаад гэвэл 10 хоногийн төлбөрийг хийвэл 98 долларыг төлнө. Эндээс харахад бодлуулах жагсаалтын үнэ list price нь хоёр хэсгээс бүлтэж байна. Жагсаалтын үнэ тэнцүү 98 доллар жинхэнэ үнэ, нэмт үнэ 2 доллар санхүүгийн залтал. Хэрэв PCC Inc. компани хөнгөлтийн нөхцөлийг хүлээж аваад төлбөрөө хийвэл 10% эцэст дансны үрийн үлдэгдэл 19600 доллар байна. Дансны үр хөнгөлт ашиглавал тэнцүү 10 хоногийн үйлс нь 20 чип, үйлсдэг нь 98 доллар, 1 чип үнэ тэнцүү 19600 доллар. Хэрэг төлбөрийг 30 хоногийн дараа хийвэл дансны үр буюу худалдааны зээл нь 58800 доллар. Дансны үр хөнгөлт ашиглавал тэнцүү 30 хоногийн үйлс нь 20 чип, үйлсдэг нь 78 доллар тэнцүү 58800. Хөнгөлтийн нөхцөлийг ашиглаагүй учраас PCC Inc. компани 39200 долларын худалдааны зээлийг авч байгаатай ажил. Компани энэ зээлээс татгалзахын тулд хөнгөлтийн нөхцөлийг биелүүлэх хэрэгтэй болно.
Энэ үед дараагийн нэг асуудал бизнесийн компани өмнө гарч ирнэ. Бэлтгэл нийлүүлэгчээс 39,200 долларын зээл авахын оронд өөр ямар нэгэн хөлөөс илүү хямд үлдэлттэй зээл авах боломж байна уу? Жишээ нь банкнаас. Асуудлыг тодорхой болгох үүднээс дараах нөхцөлийг байгаа гэж үзье. Бизнесийн компани жилийн 365 өдөр үйл ажиллагаа явуулдаг. Өдөр бүр 20 чип худалдаж авдаг. Нэг чипийн жинхэнэ үнэ 98 доллар. Тэгвэл нэг жилийн нийт худалдаа авалт 20 үйлчлэг нь 98 үйлчлэг нь 365 715,400 доллар. Нэг жилийн. Хэрэв хөнгөлтийн нөхцөлийг биелүүлээгүй бол зээлийн үлдэх нь 20 үйлчлэг нь 100 үйлчлэг нь 365 тэнцүү 730 мянга. Нэг жилийн. Буюу 730 мянгаас хасдах нь 715,400 тэнцүү 14,600 долларын нэмэгдэл зардал гарч байна. Энэ 14,600 долларын нэмэлт зардал нь нэмж авсан 39,200 долларын зээлийн өлтөг extra credit. 14,600 долларын нэмж авсны зээлийн дүн 39,200 долларт хуваах юм бол нэмж авсан худалдааны зээлийн жилийн нэрлсэн өлтгийн төвшин гарна. Худалдааны зээлийн жилийн нэрлсэн өлтөг 14,600 хуваад нь 39,200 тэнцүү 37,24%. Компани аль нэг банкнаас 37,24%-аас бага хугаар зээл авах болно. Эсвэл хөнгөлтийн нөхцөлийг ашиглан 19,600 долларын худалдааны зээл авах болно. Ижил хариуг бид дараагийн томын ашиглан гаргаж болно. Худалдааны зээлийн жилийн нэрлсэн өлтөг тэнцүү хөнгөлт хуваар хуваадаг 100-аас асан хөнгөлтөө үйлчлэг нь 365-ыг хуваадаг нь хуваалт нь зээлийн хугацаанаас асан хөнгөлтийн хугацаа томьёо 16.7 тоогоо орлуулах юм бол 2-ыг хуваах нь 98 үйлчлэг нь 365-ыг хуваах нь 20. За тэгэхээр 37,24% гарлаа. Дээрх томьёо эхний нөхцөлийн хөлтөлд хөнгөлт хөв байгаа нь зээлийн 1 долларт ногдох үйлчлэг нь харин хуваалт байгаа нэгээс асна хөнгөлт хов нь хөнгөлтийг хассан ашиглах боломжтой нөөц. Эхний нөхцөл 204% гарсан худалдааны зээлийн нэг үед ногт хөлтөг юм. Хоёр дахь нөхцөлийн хөлтөл нь хөнгөлт ашиглаагүй үеийн нэмж авсан худалдааны зээлийн хугацааны хоногийн нийт тоо. Хоёр дахь нөхцөл бүхэлдээ нэг жилд хэдэн удаа үлдэх тооцох вэ гэдгийг харуулдаг бөгөөд манай тохиолдолд 18,025 удаа гарч байна. Худалдааны зээлийн нэрлсэн үлдэхийн томьёо нь компаундинг хүүнээс хүү бодохыг тооцоололд хамруулаагүй. Хэрэв оруулсан бол үлдэх нь их гарна гэдэг нь тодорхой. 2-ыг хуваах нь 10 цэврээ 30 нөхцлөөр хөнгөлтийг хүйтэй холбох юм бол компанийн нөөцийг 30-аас асгах нь 10 тэнцүү 20 хоног ашиглаж болно. Жилийн дотор нэг удаа хүү тооцох үеийн тоо 365-ыг хуваадаг нь 20 тэнцүү 18,025 хоног. Томьёо 16.7 дахь эхний нөхцөл нь хөнгөлтийн хувийг хуваадаг нь 100-аас асгах нь хөнгөлт хувь тэнцүү 0,02-ыг хуваадаг нь 0,98 тэнцүү 0 бүхэл 0,2,04 буюу нэг үед бодох хүүний хэмжээ. Энэ хүүн жилд 18,025 удаа бодогдно. Тэгвэл худалдааны зээлийн үйл ашигтай өлтөг буюу бодит өлтөг нь 44.6%. Effective annual rate тэнцүү нэгдэл нэмэх нь 0 бүхэл 0,204 18,025-ын зэрэгт тасах нь 1. Тэгэхээр 44.6% гарлаа.
Тэгэхээр томьёо 16 долларыг ашиглан гаргасан 30 $7.2% жинхэнэ бодит үлтийг бууруулж багаар харуулна. Дээрх жишээнүүдээс харахад худалдааны зээлийн хоёр төрөл байдаг. Нэг нь өлтөггүй, нөгөөт нь өлтөгтэй. Нэгдүгээрт худалдааны өлтөггүй зээл. Хоёрт нь худалдааны өлтөгтэй зээл. Компаниуд хөнгөлтийн өслөгийг хангахын төлөө байх хэрэгтэй. Өөр их үйлсээр илүү бага өлтөгтэй санхүүжилт олж чадахгүй үедэл бэлтгэл нийлүүлэгчдийн санал болгож байгаа зээлийн өслөгийг хүлээж авах зүйтэй. Худалдааны өлтөггүй зээл, дискаунтын хугацаанд төлөвлөж байгаа зээл, худалдааны өлтөгтэй зээл, өлтөхгүй гэж байгаа худалдааны зээлээс бусад нь өлтөгтэй зээл юм. Өлтөх нь дискаунтын хөнгөлөлттэй тэнцүү. Худалдааны өлтөгтэй зээлийн өлтөхийг хугацаанаас нь сонжуулж оройтуулах замаар бууруулж бас болно. Жишээ нь компани 30 хоног төлөх байсан төлбөрийг 60 хоног болгон хугацааг нь сонжууллаа гэе. Энэ үед зээлийн хугацаа нь уртасч 50 хоног боллоо. 60-аас 50 хоног. Энэ үед хөнгөлтийн боломж ашиглаагүйгээс болж галзуу алдагдлын давтамж цөөлнө. 365-ыг 55-аагаар $7.3. Дансны өрийн төлбөрийг удаашруулах. Төлбөрийг зориуд санаатаагаар хойшруулах үйлдэл. Нэмж авсан худалдааны зээлийн жилийн нийлсэн өлтгийн төвшин 30 $7.2%-аас 2.04%-ийг үлдэх нь $7.3 тэнцүү 14.9% хөлч болно. Санхүүгийн чадвартай компани төлбөрийг заавал санаатаагаар хойшлуулна. Дансны өрийн төлбөрийг удаашруулна гэж бодохгүй л дээ. Яагаад гэвэл хинч зээлийг удаан төлөгч, зээлийг удаан төлөгч гэсэн англилд орохыг хүсэхгүй. Хөнгөлтийн нөхцөлийг хүлээж аваагүйгээс нэмж авсан зээлийн үлтгийг өөр өөр нөхцөлөлд жагсаавал дараах байдалтай. За зээлийн нөхцөл. Нийгөө ханаруу цэвэрэл 20 бол нийлсэн өлтөг 36.9%, бодитоор 44.3%. За дараа нь цэвэрэл 30-аар тооцох юм бол нийлсэн 18.4%, бодитоор 20.1%. За дараа нь цэвэрэл 20 хоногоор тооцох юм бол 2-ийг хуваах нь 10, цэвэр 20 бол 74.5, бодитоор 109. 3-ийг хуваах нь 15, цэвэрэл 45 бол 37.6, 44.9 болно. Өсөнгөтийн үзүүлэлтүүдээс харахад хөнгөлт авах боломжийг алдсанаар өлтөг яаж өсч байгааг анзаалж болно. Үүнээс гадна энэ бүлд авсан жишээнүүдэд төлбөрийг хөнгөлт авах сүүлийн үйл хийснээр авч үзсэн. Хэрэв зээлийн нөхцөл 2-ыг хуваах нь 10, цэвэрээ 30 байхад 9 дэх үйл эсвэл 9-ээс урд өдрүүдэд эсвэл 29 дэх эсвэл 29-ээс урд өдрүүдэд төлбөр хийх нь үнэхээр тэнэг үйлдэл гэдэг санаарай. 16-10 банкны зээл. Богино хугацаатай зээлийн санхүүжилтийн бас нэг хөөсөр болох банкны зээлийн зарим онцлогийг энэ хэсэгт авч үзэх болно. Өрийн бичиг вексел. Банкны зээлийн нөхцөлийг өрийн бичиг вексел promissory note дээр бичсэн байдаг. Зарим нөхцөлийг төлбөл 1-дүгт хэмжээ мөнгөн дүн. 2-д нь хугацаа. 3-д нь хүүний төвшин. 4-д нь зөвхөн нэг хүү тоолдог эсвэл аажмаар жигд бууруулдаг зээлийн зэрэгцүүлэлт. 5-д нь хүүний төлбөрийн давтамж. 6-д нь хүүгийн суутгасан зээл, дискаунт тооцсон хүүтэй зээл. 7-д нь үндсэн зээлийн төлбөрүүдийг зээлийн нэрлсэн дүн хүртэл хоримтлуулан нэмэх add on loans гэдэг. 8-д нь хөрөнгөөр бальцаалсан зээл collateral. 9-д нь
гэлээд үүргийн хязгаарлалт restrictive covenants. 10-д нь батлан даалт гаргуулсан зээл loan guarantees. Зээлийн шугам эсвэл хязгаар ажиллаж болно. Line of credit. Банкны зүгээс бизнесийн байгууллага тодорхой хугацаанд шилжүүлж болох зээлийн дээд хэмжээ. Зээлийн шугам credit line. Банк зээл авахчийн хооронд байгуулсан авах зээлийн дээд хэмжээ тогтоосон гэрээ. Жишээ нь банкны зээл хариуцсан менежер 12 сарын турш компани дараа сандаа санал тавьж болно. Танай санхүүгийн байдал энэ төвшөнд байвал бид ирэх жил 80 мянган долларын зээлийг танай компани санал болгож байна гэж. Үүний дараа он гараад компанийн санхүүгийн менежер 1 сарын 10-нд ер оны хугацаанд 15 мянган долларын векселд гарын үсэг зурлаа. Ингэснээр зээлийн шугамыг 15 мянган доллараар бууруллаа гэсэн үг. Энэ 15 мянган долларыг компани чекийн дансанд кредитлэн компани 15 мянган долларын зээлийг эргүүлэн төрөхөөс өмнө дахиад 65 мянган долларын зээл авах эрх нь үлдэнэ. Гэхдээ зээлийн шугам бол албан ёсны заавал байх ёстой арга хэмжээ бас биш гэдгийг анхаарах хэрэгтэй. Харин заавал байх ёстой арга хэмжээний талаар дараагийн хэсэгт үздэнэ. Автоматар нөхөн олгогддог revolving зээлийн гэрээ. Revolving зээлийн гэрээ. Автоматар нөхөн олгогдож байх зээл тодорхой хугацаанд тодорхой хэмжээний дотор зээл олох банк эсвэл зээлийн байгууллагатай хийсэн хуулийн хүчин төгөлдөл гэрээ. Автоматар нөхөн олгогддог revolving зээлийн гэрээ. Гэрээ нь албан ёсны зээлийн гэрээ болдог. Жишээ нь 2005 онд Texas мужийн нефтийн компани нэг бүлэгт багт компани нэг бүлэгт багтдаг банкудтай 100 сая долларын revolving зээлийн гэрээ хийжээ. Банкуд нь хамтлаад 4 жилийн турш 100 сая долларын зээлийг цаг алдалгүй олох үүрэг хүлээлээ. Харин компанийн зүгээс авах зээлээ аваагүй бол ашиглаагүй зээлийн үлдэгдэлд жилийн 1% хүүний хураанд төлөх гэрээ байгуулсан. Хэрэв компани авах байсан 100 сая долларын нийт жилд ноогдох зээлийг аваагүй бол жилийн хураамжинд гэрээ ёсоор 250 мянган долларыг төлнө. Сар бүр төлөх тогтмол хураамж нь 20833 бүхэл 33 доллар 250 мянгыг хуваадаг нь 12. Хэрэв эхний өдөр 50 саяыг зээлээд ашигласан бол жил төлөх байсан хураамж 125 мянган доллар болж буурна. Компани банкнаас авсан жинхэнэ зээлийн мөнгөний дүнд хүү бас бодогдно. Энэ тохиолдолд revolving зээлийн хүү нь банкны суур хүүнээс 0.5% хэлбэлцтэйгээр тогтоогдно. Хүү өөрчлөгдөхийн хэрээр зээлийн өлтөгч дагаад өөрчлөгдөнө. Нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Revolving зээлийн гэрээ нь албан бус зээлийн шугамтай ойлцоо ойлголт юм. Гэхдээ нэг чухал ялгаа бий. Revolving зээлийн гэрээний үүргийн биелэлтийг банк хариуцна. Гэрээ зөрчигдвэл зохиогч төлбөр хураамжийг авдаг. Ийм нөхцөл албан бус зээлийн шугамд байхгүй. Банкны зээлийн өлтөг. Суурьхүү prime rate. Томоохон санхүүгийн хувьд тогтолцсон компаниудад зээл авахдаа хэрэглэдэг арилжааны банкны зээлийн хүү. Яг нэг цаг үед зээл авч байгаа зээлдэгчдийн хувьд тэд ямар ангилал байгаагаас хамааран банкны зээлийн өлтөг ялгаатай нөлөө үзүүлдэг бол нийт хугацааны хувьд тэр ялгаа алга болж бүх компани живд нөлөөлдөг. Эсвэл ихтэй компанид олох зээлийн хөвөндөл мөн жижиг зээлийн хөвөндөл. Яагаад гэвэл зээлийн үйлчлэгээтэй холбоотой тогтмол зардал нь их байдаг. Харин суур хүүтэй зээлийн шаардлагыг хангасан санхүүгийн чадвартай компаниуд суур хүүний өлттэй ижил хүүтэй зээл авна. Энэ нь банкны зээлийн хүүний хамгийн бага өлтөг.
Авах зээлийн ангилаас хамааран сүр хөдөл тодорхой хувийг нэмж эсвэл хасч хөөгн тогтоодог. Авах зээлийн хэмжээ бага эсвэл эсэл ихтэй зээл авахчийн хувьд сүр хөдөл тодорхой хувийг нэмдэг бол харин их зээл авч байгаа хүчтэй компани хувьд сүр хөвнөөс бууруулж бага хүүтэйгээр болгоно. Тэгэлтэр эсэлтэй хэмжээ багатай зээлийг сүр хөдөл нэмдэг тодорхой хувийн пункт харин Техас мужийн нийтийн компани шиг газрууд суур хүүгээс хасдаг нь тодорхой хувийн пункт гэсэн дөрмөл зээл болгодог. Америкийн нэгэн улс зээлийн хууны төвшин нь улсын эдийн засгийн байдал, холбооны нөөцийн бодлого зэрэг хүчин зүйлсээс хамааран байнга хэрэгжилж байдаг. Эдийн засаг сулулж, зээлийн эрэлт багасх үед инфляц бууж, холбооны нөөцийн систем мөнгө ихтэй болно. Энэ үед бүх зээлийн хөө буурна. Харин эдийн засгийн өсөнгөө хөгжлийн үед зээлийн эрэлт ихсэж, холбооны нөөцийн систем мөнгөний нийлүүлэлтийг багасгаж, хүүний төвшин нэмэгддэг. Ийм тохиолдлын нэг тод жишээ нь 1980-аад оны Америкийн нэгдсэн улсын санхүүгийн байдал. Тэр үед 4 сарын дотор хүүний төвшин 11-21% болон өсч, харин 94 онд 6-аас 9% болон өсвэй. 2005 оны дунд 2005 оны 8 сард ийм өсөлт нь 625% болж өөрчлөгдөж байжээ. Банкны хүүний задлын тооцоолол. Байнгын буюу энгийн хүү. Байнгын буюу энгийн хүү. Хүүг сараар төлдөг төсөл. Банкны зээлийн хүүг олон аргаар тооцдог. Энэ хэсэгт бид бизнесийн зээл дээр хийдэг төгөөмөл тооцоолтын аргуудыг авч үзье. Асуудлыг тодорхой болох үүднээс шишээ авцгаая. Суур буюу номинал хүү 625%. Энэ хүүгээр 100,000 долларын зээлийг авлаа. Жилийн хоногийг 365 хоногаар тооцсон. Хүүний төлбөрийг сар бүхэн хийнэ гэв. Үндсэн зээлийн төлбөрийг банкнаас шаардсан өдрөөр хийнэ. Ийм нөхцөлийг байнгын буюу энгийн хүүтэй зээл гэнэ. Эхлээд бид номинал хүү 365 тавина. Өөрөөр хэлбэл жилийн нийлсэн хүү жилийн хоногт хувааж нэг өдрийн хүү гаргана. Хүүг хувь биш боцхай тоо буюу коэффициентээр авна. Энгийн хүү нэг өдрийн нийлсэн хүү хувааж нь хоногийн тоо. Жилийн. За тэгвэл 0 бүхэл 0 зэрэг 25 365 таваахаар 0 бүхэл 0 0 0 171 233. Сарын хүүний залдал буюу төлбөрийг олохын тулд нэг өдрийн хүүг зээлийн хэмжээгээр дараа нь сарын хоногийн тоогоор үлчүүлнэ. Манай жишээн дээр нэг өдрийн хүүний төлбөр нэг бүхэл 712.33 нэгдүгээр сар January нэгдүгээр сарын хүүний нийт төлбөр 53 бүхэл 08 доллар нэг сарын хүүний залдал тэнцүү энгийн хүү нэг өдрийн үйлдвэрлэлийн зээлийн хэмжээ үйлдвэрлэлийн сарын хоногийн тоо за тэгвэл 0 бүхэл 0 0 0 171 233 үйлчлэх нь 10,000 үйлчлэх нь 31 тэнцүү 53,08 доллар. Хэрэв хүүний төлбөрийг улиалал хийдэг бол нэг сарын хүүний залдал 0 бүхэл 0 0 0 171,233-ыг 10,000-аар үлчилжээд 31-ээр үлчилээд 53 бүхэл 10,800 доллар. Хоёрдугаар сарын хүүний залдал 0 бүхэл 0 0 0 171,233-ыг үлчилдэг нь 10,000 үлчилдэг нь 28 тэнцүү 47,075 доллар. Тэгэхээр 28 хоёрдугаар сар очлоос 28 хоногт авч авч байгаа. 3 сарын хүүний залтал 0 бүхэл 0 0 0 171
233 үлснэ 1331 тэнцүү 53 108 доллар. Нэгдэл үлдэлийн хүүний залтал энэ гурвын нийлбэл 154.11 доллар. Жилийн хүүний залтал 0.000171233 үлснэ 1000 үлснэ 365 жилийн хангаар болж ирлээ 125 доллар. Зээлийн үр ашигтай хүүний төвшин буюу бодит хүүний төвшин зээлийн хүүний төлбөрийг ямар давтамжтайгаар өөрөөр хэлбэл жилд хэдэн удаа хийж байна вэ гэдгэл тогтооно. Хүүний төлбөрийн давтамж их бол үр ашигт хүүнийх. Харин давтамж нь нэг удаа бол нэрлсэн хүү үр ашигтай хүн ижил байна. Манай жишээгээр хүүний төлбөрийг сараар хийдэг гэвэл хаалт нэгдэл нэмдэг нь 0 бүхэл 0625-ыг 12 туваагаад хаалтаагаад 12-ийн зэрэг төвшөрөөд нэг асаад 6 бүхэл 43 22 хувь. Хүүг нь хоримтлуул нэмэх add on interest хүүг тооцоод зээлийн дүндээ нэмж зээлийн нэрлсэн үнэлгээ нүүлний үнэлгээг тогтоохыг хэлнэ. Банк санхүүгийн байгууллагууд нь урт хугацааны хөрөнгө машин байшин гэх мэт худалдаа авах үед хэсэгчлэн төлбөр хийх зээл олгодог. Энэ үед хүүг нь хоримтлуул нэмэх тооцоог хэлнэ. Хоримтлуул нэмэх гэдэг нь хүүг тооцоод зээлийн дүндээ нэмж зээлийн нэрлсэн үнэлгээг тогтоохыг хэлнэ. Хүүг тооцож төлбөрийн хэмжээнд нэмээд нэрлсэн үнэлтэд хоримтлуулдаг учраас өснө нэмэгдэх хүү гэж бас нэрлэдэг. Асуулыг тодорхой болгох үүднээс жишээн дээр авч үзье. Та 625% нэрлсэн хүүтэй 100,000 долларын зээлийг машин худалдаа авах зорилгоор авлаа гэе. Зээлийн төлбөрийг 12 удаагийн сар бүрийн төлбөрөөр барагдуулна. Тэгэхэд авсан зээлийн дүн бол 100,000 доллар 625%-аар хүүний залтал тооцож төлнө. Тэгэхээр 625 доллар авч гээд үндсэн зээлийн төлбөр сар бүр хийгдэх үчил яг 100,000 долларын үндсэн зээл хүү зөвхөн эхний салтал тооцогдно. Дараа дараагийн сарууд хүү бодох үндсэн дүн буурсаар хамгийн сүүлийн салд үндсэн зээлийн 1% 12 нь төлөгдөөг үлдэнэ. Зээлийн нэрлсэн үнэлгээ нүүлний үнэлгээний талыг нь ашигласнаар 625 долларыг төлж байгаатай ажил. Яагаад гэвэл ашиглаж байгаа хөрөнгийн дундч нь ойролцоогоор 5,000 доллар гэсэн үг. Ойролцоогоор тооцсон хүүний төвшинг тооцвол 10.5% гарна. Ойлцоолт олцсон хүүний төвшин төлсөн хүүг хуваадаг нь хаалтан дотор авсан зээлийн анхны хэмжээ хуваадаг нь 2 томын 16.8. За тэгвэл 625-ыг хуваадаг нь 100,000 хуваадаг нь 2. За ингээд нөгөө 12.5 гал. Хүүг нь хоримтлуул нэмэх зээлийн үр ашигтай хүүг тооцох дарааллыг авч үзвэл нийтвэл эргэн төлөгдөх нийт дүн 100,625 өөрөөр хэлбэл үндсэн зээл 100,000 хүү 625-ын нийлбэр юм. Хоёулт нь нэг сарын төлбөр нь 100,625-ыг хуваадаг нь 12 тэнцүү 885 42. Гуравт нь ирээдүйд 12 үе тутам аннуити буюу тогтмол төлбөр 885.42 төлөх гэрээгээр өнөөдөр 100,000 авч байна. Энэ аннуити гүйлгээний өнөөгийн үнэ нь 100,000 доллар. Үүний цаг хугацааны шулуун дээр харуулах юм бол за 0-аас 12 хүртэл 0-д бид 100,000 авсан. За авсан нэмэх тэмдэгтэй. За энэ удаа буурах ёстой. Эхний жил хасах 885.40, дараа нь дахиад хасах 842 гихмэд сар бүлт явсаар байгаад 12 сар дээр хасах 842 энэ нь тогтмол төлбөрүүд.
Excel ашиглан нэг үе буюу нэг сарын хүүг олох юм бол таарах байдалтай оруулна. За тэгэл B3 дээр N тэнц 12 сар байгаа. Present value нь 10000. Paint-тэй тогтмол хэлбэр хасга 885.42 галж байгаа мөнгө учраас future value байхгүй. За энэ үе delete хүү тооцоор 0945298 галлаа. За таанад яаж олсныг нь энд баруун талд function argument-ийн цонхон дээр delete гэсэн нөхөн дээр харуулчих. Тавд нь өмнөх хэсэгт бидний сарын хүүг гаргалаа. Хэл харин жилийн хүүний төвшин буюу хэрэглээний зээлийн гэрээндээ тусгагдсан зээлийн төвшин 11.34%. Жилийн хүүний төвшин тэнцүү жилийн дотоод үеийн тоо үлсгийн нэг үеийн хүү. За тэгэх юм бол үеийн тооч нь 12 байгаа. Үлсдэг нь 0.942.8% тэнцүү ойлцоогоор 11.34%. Америк нэгдсэн улсад 1970 оны өмнөх зээлийн хуулийн тодорхойлог батгтаас өмнө ихэнх банк зээл авагчдад 6.25 хүүдүүлж байгаа гэдэг байсан. Харин үүнээс хойш тэд жилийн жинхэнэ хүү АБЛ тэнцүү 11.34% гэдгээр гэрээ хийх ёстой болжээ. Зургаад нь үйл ашигтай хүүний төвшин буюу жилийн идэвхжүүлсэн хүүний төвшинг дараах байдлаар тооцно. Сарын хүүний төвшин 0.942.8% 100-д хувааж коэффициентэд шилжүүлнэ. Дараа нь LD тэнцүү 0.00945.2008-ыг томьёонд оруулна. За тэгэх юм бол төлсөн хүүг хуваадаг нь авсан зээлийн анхны хэмжээг талсна гэсэн үг. За тэгээд одоо тооцоогоод үзье. За тэгэхээр жилийнхээ хэмжээ чинь нэг дээр юм хэлдэн зэрэг тасдаг нэг. За тоогоо олуулахаар 11.95 галч. Харамцоогийн 11 арилжааны үнэт цаас. Арилжааны үнэт цаас commercial paper том хүчтэй компаниуд гаргадаг богино хугацаатай үрийн бичиг. Fixel нээлсэн үнийн доод хэмжээ 100 сая доллар, хүүн сүр хүнээс бага. Арилжааны үнэт цаас гэдэг нь богино хугацаатай үрийн бичиг Fixel. Ийм үнэт цаасыг олдод том хүчтэй компаниуд гаргаж бизнес эрхэлж байгаа өөр компанид эсвэл даатгалын компанид төтрийн сан мөнгөний зах зээл дээр хөрөнгө оруулалтын сан банкудад арилжаалдаг. Арилжааны үнэт цаасны нэрлсэн үнийн доод хэмжээ 100 сая доллар байдаг. Ямар нэгэн хөрөнгөөр баталгаажтгүй байдаг. Гэхдээ актив хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас зээлийн кал бага хэмжээний зээлийн төлөвлөлт ч бас бий. Арилжааны үнэт цаасны хэмжээ банкуудын олгож байгаа зээлээс их тийм болохоор арилжааны үнэт цаасны зах зээлийн хэмжээс том бас ач холбогдол ихтэй. Эргэлтэнд оруулж байгаа зах зээлийн үнэт цаас ихэнтэй санхүүгийн институцуд байгуулгуул гаргадаг. Банк санхүүгийн байгууллагын энэ зах зээлдээ нарахж байгаа шалтгаан нь богино хугацааны зээлийг хэмжээгээр олгох боломжоор хангагдсан богино хугацааны санхүүжилтийн байнгын их үүсвэл хэрэгтэй мөн зээлч чадварын рейтинг чанса өндөлтөд тул хөрөнгөөр баталгаажаагүй зээлийг ашиглах боломжоор илүү хангагдсан байдгаараа давуу талтай. Санхүүгийн бос компаниуд нь богино хугацааны санхүүжилтийг олж авахын тулд банкнд л ханддаг гэж болно. Америк нэгдсэн улсын 2005 оны эхний хагас гаргасан арилжааны үнэт цаасны хэмжээ 115 мллиард доллар байсан гэж холбооны нөөцийн банкнаас мэдэгдэв. Энэ үед арилжааны банкудад олгосон зээл нь 1 триллион байжээ. 16-12
хуримтлагдсан үйл accrued liabilities, хуримтлагдсан үйл accruals, богино хугацаатайгаар байнга давтагддаг үйл, голдуу хуримтлагдсан цалин, хуримтлагдсан татварын үр байдаг. А энэ дээр би болдог нөхц spontaneous funds, компани үйл ажиллагааг тэлхийн хэрэгэл айндаа бий болж байдаг их үсрийн нөөц сан. Компанид ажилчин албан хаагчдын цалинг 7 хоногоор 2-7 хоногоор эсвэл сараар олгодог. Тэр үед үлдэгдэл балансаар цалинг нь хуримтлагдсан байдлаар тусгана. Үүнтэй төстэй дараах дансны үзүүлэлтүүд баланс дээр бас тусгагдсан байдаг. Олгын албан татвар, нийгмийн даатгалын шинтгэл, хувь хүний олгын албан татвар, эрүүл мэндийн даатгал зэрэг. Эдгээр их хуримтлагдсан үйл гэж нэрлэгдэв. Компанид галч байгаа ажилгүйнээс хамаарат хуримтлагдсан үйлийн данс нь автоматар айндаа бий болж байдаг. Өөрөөр хэлбэл айндаа бий болдог нөөц spontaneous funds юм. Жишээ нь хэрэг бодлуулалтын хэмжээ 50% өсвөл хуримтлагдсан цалин, хуримтлагдсан татвар мөн л 50% нэмэгдэнэ гэсэн үг. Хуримтлагдсан үрийн дансыг хүү төлдөггүй үнгүй зээлж болно. Ийм их үсрийг компани бүрэн хянаж чаддаггүй компаниуд. Яагтвэл цалингийн үр нь салбарын онцлогоос хамааран өсдөг бол албан татварын үр нь хуулийн заалтанд үндэслэн бий болдог. Тэгэхээр компаниуд хуримтлагдсан үрийн санхүүжилтийн их үсрийг ашигладаг боловч түүнийг бүрэн хянаж чаддаг. Худалдааны зээл трейд кредит нь мөн л аяндаа бий болдог их үсрүүдэд тэмдэглэх хэрэгтэй. Энэ их үсэл нь компанийн өсөлтийг хангадаг хөрөнгийн чухал их сурвалж юм. Яагтвэл компанийн өсөлтийг дагаад худалдан авалт нь нэмэгдэж дансны өрн ч бас нэмэгдэнэ. Үүний дагаад хөнгөлт буюу дисконтын нөхцөлийг ашиглах эсвэл тодорхой хугацаанд төлбөрийг хойшлуулах зэрэг асуудлууд ч гарна. Гэхдээ үүнийг цалин эсвэл татврын үрийг хойшлуулдаг шиг хугацааны хувьд удаашруулж болдоггүй. Харамжуулагын 13 богино хугацааны санхүүжилтэд үнэт заасыг ашиглах нь хамгаалалттай зээл secured loan бараа материал дансны авлагыг collateral баталгаа болгодог зээл. Зарим зээл нь ямар нэгэн тодорхой активээр хамгаалагдсан байдаг. Зарим нь огт хамгаалагдаагүй ч байна. Арилжааны үнэт заасыг ерөнхийдөө хамгаалагдаагүй гэдэг. Харин зээлийн босод төл нь хамгаалалттай. Энэ нь зээлийн хувь бууруулах үндэслэл болдог. Босод нөхцөлийг хэвээр гэж үзвэл зээлийг барьцаагүй авахын тохиромжтой. Яагтвэл хамгаалалттай зээлийн барьцаа хөрөнгийн баталгаа гаргалттай холбоотой бүлтгэл хөтлөлд бичиг баримт үйлдвэрлэлийн залал нь их. Гэхдээ компанийн хувьд санхүүжилтийн шаардлага их. Зээл авах галцаагүй нөхцөл үүссэн үед хөрөнгийн баталгаа гаргаснаар авах зээлийн хувь бууруулах боломж үлддэг. Хувьцаа, бонд, барилга байгуулалт, тоног төхөөрөмж, бараа материал, дансны авлага зэрэг нь бүгд зээлийн баталгаа барилцаа буюу collateral-ийн үүрэг гүйцэтгэх боломжтой. Зээлийн хэрэгцээ гаргасан зарим компаниуд хувьцаа бондын том портфель эзэмшиж байдаг. Зарим компани collateral-ийн үүрэг гүйцэтгэж чадах их хэмжээний газар, барилга, тоног төхөөрөмжтэй ч байна. Энэ нь ажлын капиталыг санхүүжүүлэх богино хугацааны зээлийг биш харин урт хугацааны зээлийг санхүүжүүлэх найдвартай сайн баталгаа болно. Харин бизнесийн богино хугацааны зээлийг авахад дансны авлага, бараа материал зэргийг collateral баталгаа болгон ашиглана. Зээлийн хамгаалалт баталгаас байдлыг илүү ойлгохын тулд Чикагогийн худалдаачны жишээг авч үзье. Тэд дэлгүүрээ сайжруулах зорилгоор 200 мянган долларын зээл авах хүсэлтэй. Хүүний төвшин 10%. Компаний дансны авлага 300 мянга. Энэ дансны авлагыг зээлийн баталгаа collateral болгон ашиглах боломжтой.
дансны авлагын 200 мянган доллартай тэнцэх хэмжээний зээлийг 625% хүүтэйгээр олгох саналаа банк дэвшүүлв. Зээлийн зохицуулалттай холбоотой захиргааны залдал их галч байгаа ч гэсэн хамгаалттай зээлийн өлт нь хамгаалтгүй зээлээс баг. Зээлийн баталгаан зээл авагчдээ үлдвэл авлагын дансны захилан зарцуулах эрх баталгаа байлших улсын албанд UCC-1 Uniform Commercial Code-1 худалдаа эрхлэх хуулийн 1-р маягт баримтын маягтыг зээлийн хамгаалтын гэрээнд хавсалгаан бүрдүүлж баталгаажуулж өгнө. Зээлийн хамгаалтын гэрээнд гэрээний бүх нөхцөл заалтуудыг нарийн тусгасан байдаг. UCC-1 баримтыг бүрдүүлсэн зээл авагч тухайн барилцааг ашиглан өөр газраас давхар баталгаа болгон ашиглаж зээл авах боломжийг хязгаарлана. Үүнээс гадна хэзээ ямар үед барилцаанд байгаа авлагын дансны хөрөнгийг ашиглаж болохыг нэг бүлчлэн нарийн туссан байдгаараа хашалбарталтай. Анхаарал тавьсанд баярлалаа.